Notes Podcast. Биний Notes Podcast хэлж байна. Би дандаа хэлж байна. A shocking epidemic. Sleep. Oh my god, what is that? Oh my god, what is that? Cardi B ер нь юуны орд юм болоо? Ихэрэгшээ. Аха. Нар сарны орд нь юу юм бол тээ? Чиний уруулчин гоё улаан харагдчих шээ. Гаццсан юм болоо. Зэ. You bet can. You at can. You at бит ирэн ирлээ. Карантины дараа та бүхэнтэйгээ ирэн уулзж байна. Юу байцаан да. Тэгээд карантин хэрэг гүрэвтэн залгасаа. Тэн сүүлийн карантин байх болтугай. За тэгээд юу хийвдээ? Пэ нүс стенэр ямар хүнжинэ. Тоос сорол болчихжээ манайх. Оо ядраттай. За за. Аа тэгээд карантин сая яг нэг сар болсон уу? Тийм, 28. Ер нь нэг сар болсон баха яг. Тийм, эхлээд нэг 2 7 хоног болсон, дараа нь дахиад 2 7 хоног болсон тийм. Сонгосон, тийм. Тийм, тэгээд. Нэг тиймэрхүүл. Аа. Тиймэрхүүл яллаа тэгээд. Чи гэрээсээ ажиллаа хийсэн үү, тийм? Тэгсэн. Гэрээсээ ажилласан. Тэг гэрээсээ ажиллана гэдэг бол үнэхээр эхний карантин ягаад ч амар сайн ажилтсан юм аа. Аа. 11 сард уу? Тийм. Тэгсэн чинь одоо бүр амар фейл. Саяны сар бүр амар фейл сар байлаа. Гэрээсээ ажиллах чинь нэг чадсангүй, жоох үр дүнгүй, нэг тийм сонин хавар болоод ч тэр юм уу? Тийм бах, тий хавар болоод гэж яах вэ? Нэг сонин байсан. Би бүр 11 хүртэл унтчихаг юм. Аа. Тэгээд босохгүй заяа. Нэг хүртэл. Орон дотор. Аа. Дүр ингээл уцаа ухаал YouTube үзэл орон дотор цайгаа уугаал кофе уугаал тэгээ нэг гээ босчихоо юм. Тэгээ компьютер дээр суугаад нэг цаг юу ч хийхгүй заяа. Зүгээр ингээл ингээл surfing хийж мэйлөө. Юма ингээл setup-а бэлтгэхэд ингээл орчноо бүрдүүлэхэд ингээл тэгээл юм хом идэж мэдээл ингээл тэгээ хоёр гээд яг ажиллаа хийгээд тэгэл ингээл дундуур нь амар сонио. Тэгээ шүний 2 цаг хүртэл тасралтгүй сууж байгаа байхгүй юу гэнал. Өдрийн 2-оос шүний 2 цаг хүртэл. Тэгсэн хэрнээ орой тэгэл амар ядраал орондоо ороод хөвтөл юу хийснэ бодохоор бараг юу ч хийгээгүй юм шиг санагдал. Тэгээ 4 цаг гэж унтчих байхгүй. Шүний би ууг нь тэгдэг юм. Чи амар орой унтаад байсан. Би яг анзаарсан. Би ууг нь яг ингээл 12 гэж орондоо ороод 8 юс гэж босдог тийм бүр амар сайн унтдаг бүр яг зөв унтдаг. Бээсэн чинь саяны карантин бүр амар сонин дандаа 4 гэж унтаал өдөр 1 гэж усаал бүр нэг хачин байлаа. Тэгээ одоо яах юм бэ мах уу? Тэгээ одоо ажилд орохоор мэдээж ажиллаа шалгуулна шүү дээ. Төнгөд амар суг шахах гэдэг наа. Тэгээ одоо өнөөдөр бүх юм аяна. Өнөөдөр маргааш бүх юм аяна. Яг цаана ажилласан юу яц мэснэ үү? За энэ нэг ном хийгээр одоо. Тийм. Дунд нь нэг 2 удаа зүүмээр хуралцсан. Аа. Нэг удаа ч илүү. 2 удаа ч илүү. Тэгээд тэр үедээ анчлуудаа ер нь ингээд чеклээд тэгээ би яг тэр манай ажлын сонсдог. Эхний зум дээрээ би худлаа хэлчихэж байгаа хгүй. Өөрөө хийсэн юм яг жоохон давуулаад хэлчихэж байгаа хгүй. Окей, тэр дууссан. Гэхдээ хэлчихэж байгаа хгүй. Тэгээ дууссан биз дээ, тий? Дуусгаагүй байсан. За. Тэнгүүдээ тэр зумын хийсний дараа би дуусгаж байгаа хгүй. Тэгэхээр ингээ нэг юм 2 өдрийн лайк. Тэгтэл дууссан л юм шүү дээ. Тэгтэл дууссан л та. Тий. Тэгтээ яг тэгэл өөрийгөө би арай сайн байх хэвтэй гэж шахаад тэг яг хүссэн хэмжээндээ гоё карантин чадсангүй. Гоё нөгөө портрет зураа гэж бодсон. Тэгээ бас чадсангүй. Юу ч зураагүй ер нь л. Йой. Нэг сонирм. Сонир сар байлоо. Чамаар юу вэ? 4-р сар шүү дээ, тий? 4 сар бүтэн шүү дээ, тий? Бүтэн, тий. Одоо 1 2 3-р сард юу боллоо? Шинжээдэг. Зөвөр 21 оны талан дуусчих чинь юу сандгүй нэ? Юуч болоогүй байдгаас. Үе 1 2 3 дугаар сард яг юу болсон юм бэ? Нэрэн гэсэн юм.
Мэдгүй юу болсон юм? Ажил хийсэн юм уу хүмүүс? Бичтэй. Бид нэр ажил хийлүү. Яг хэдэн удаа карантинлэгч байо? Харах нь үгээд 11 сарын дундуур нэг карантинлаад тэгээд тэр чинь нэг 12 сар хүртэл явсан шүү дээ, тий? Шинэ жилийн үеэр бас карантинтай байсан. Тийсэн шүү дээ, карантинтай байсан, тий. Тэгээд шинэ жилийн яг шинэ жил болоход яг карантин жоохон тавьсан шүү дээ, тий? Тэгээд хүмүүс чинь жоохон баяр наадам гээд ингээд ер нь бол жоохон хэсүүчлж авсан. Тэгээд цагаан сар үеэр дахиад карантинлсан баа. Тэгээд цагаан сарын үеэр дахиад карантинлсан байж дээ. Тий. Тэгэнгүүтээ дараа нь дахиад нэгдээд тий. Тий. Тэгээд тэгэнгүүтээ дахиад нэг карантинлээд тий. Тэгээд 4 сар юм байна шүү дээ. Тэр нь тэгээд 4 сар 4 удаа юм аашийн. 4 5 удаа. Карантин хооронд л амьдарч байна да. Нэг сар ажиллал 2 хоног амраад сар ажиллал 2 хоног амраад тэгэл нэг тийм л байсан юм байна. Миний cooking skills амар шайдирсан. Аа тэгэж. Чи close дээрэл хаалныхаа story хийдэг үү? Public хийдэг. Би хаяа public хийч тийм үү? Тийм би story-нуудыг хараад wow. Оо. Нэг гэртээ өнөөдрийн хоол чинь харин Ти чад өрнө өстэй синдрэ. А жоон тэгж юм яа. Сторинод скриншот хийж байгаа. За энэ хоолыг идэ. Тэгсэн. Тэгээд яг би ч нөгөө нэг жоон бэбитэй болохоор тэгээ яалтчгүй 12 өнгөрөгөд орондоо ороод тэгээл нэг 1-2 үедээг унтчаад идэ. Тэгээд өглөө яалтчгүй 8-ийн үед бол заавалчгүй сэрэх ёстой. 8-9-гээд ер нь бол сэрэх ёстой байдаг. Тэгээд хүүхдүүдтэй хаал цайг нь бэлдэж өгөн. Тэгээд өөрсдөө бэр breakfast хийнэ. Тэгээд хүүхдүүдээ аваад гарна. Тэгээд өдрийн хоол хийн. Тэгээд дэжгүүр өдрөө дахиад гарна. Тэгээд оройн хоолыг хийн. Тэгээд хүүхдүүдээ усанд оруулна. Тэгээд орой ядраагүй байл кино үзэн. Ядарсан байвал шууд орондоо орно. Ер нь бол миний юу бол тийм байсан. Schedule бол ерөөсөө тийм байсан. Надад би уулын компьютер дээр суудаг би амар юм хиймэрсэн бохгүй юу. Тэгтээ би жоохон хийсэн сая sketch app дээр жоохон гоё гоё юмнууд хийж чадсан. Тэгээд нэлийн юм бас бичсэн. Ай жоохон юм төлөвлөд одоо энэ кимэн кимэн тим юм хий кимэн гэл нэг жоохон тиймэрхүү юмудаа хийсэн. Тэгтээ л яг 100% бас тэрэндээ өөрөө хөдөө ажиллаагүй. Гэхдээ би жоохон юм хийсэнтэй баяртайгаа. Тэгээд тийм ер нь бол тийм байсан дандаа. Ерөн л тэгэл. Гэхдээ угаасаа нүг ээж хүмүүст бол карантин байна уу? Карантингүй байна уу? Нэг ялгаа байдгүмөө гэж. Тэгээ ажил хийдэг хүмүүст л тэр амар нөлөөлдөг. Ингээд гадуур ингээд ажил хийдэг, ингээд ажил дээрээ суудаг дадаадаг гэдэг хүмүүс ч гинт гертэй байчаараа юу хийх юм бэ? Вот гэх нэг жоохон тэгш мгээ те. Тэсэн чинь би зүгээр л байнгын л угаасаа л тийм байдаг болохоор нэг надаа нэг ялгаа байгаагүй. Тэгээд тийм тэгээд тэгээд нөгөө нэг мана нөгөө нэг жэринууд жэринууд тэгээл сайхан нүүр тулж ин дөө танаа жэринууд бүр ялчгүй гэр бүл зохиож ээ алуулаа бас юм шиг байна да чи хэдий гаргаж чадав хэдийг ч гаргаа гаргаж чадав чи нэгий барьсан байсан юм зү тэрнийг нэгийг л тэр нэгийг л гаргаж чадсан тэгээд тэрнийг хамгийн гол нь зүгээр цонхороо шидсэн юм шивс тээ. Oh my god. Би шидээгүй гэж. Гэхдээ тэр ингээд я мэдгүй гэж таа. Тэгээд дотоо ингээд тэ зүгээр л сайн уу гэд ингээд гүүж мүдг за бүр ингээд бүр яг ингээд би ингээд тэ том өрөндөө тэ телевизор мэлүзэр дуугарч байгаа тэ ингээд би ингээд юм хэрчэж мэрчээд ингээд тэ ингээд юм хийж байгаа хүн штэ. Тэгэд зүгээр ингээд өрөөний тэг диагоналаар заа юу шууд зүгээр гэж гүүж мүгэл за бүр би бүр чамаг угаасаа үдж штэ. Энэ угаасаа намаа барьж чадахгүй. Тий. Тэг нэг дээр үед нэг хүүхдэн кино байдаг ус санаж нөө. Юу нэг хоёр хулгайч нэг хоёр хулгайч нэг тийм том меншн юм нэг тийм том хаусын дотор орсон ороод нүг тэр хауса барилгач ч юм тэгээ тэр киног санаад байна. Тэ Америкийнх л ах. Тэгээ нүг хулгантай тэр хулганаа барих гад бүр бүөө юм болт нь штт. Тийм үү. Бүр гэрээ бүр сөнөөгөөд хайчдаг заа юу.
юу засвар хийчихсэн ч билүү яажлаа. Тэгээд яварсан тэр хулганыг л барьж авахгүй бөө юм бол тээ. Тэгээд ерөөс нөгөө хулган нь байрагдахгүй нөгөө хулган нь ингээл юу ягаал яваад байна. Шоколал яваад байдаг. Тэгээ яг кино. Тим киноныг байдаг юм аа. Дээр нь жоохон байхдаа аявих гардаг гэсэн тэрнийг санаж байгаа хүмүүс байл комментэр бичээрэй. Тэгтээ шууд хайхад л гарч ирэх л ахалтаа. А тийм тийм кино байдаг гэсэн тэрнтэй л адилхан баг. Тэгээ нэг жоохон нүг арай олгоод хүүхдүүдэд унтуулчихвал ингээл кино мэнэ үзгээл ингээл яг сууна штэ тий. Тэгэл ингээл диванер ингээл чимээгүй ингээл кино зайл ингээл яаж ангот гинт гэл ингээл галтгаал өгөөж орж мараал за би бүр наач юуч байхгүй штэ ингээд тий баг тэгэж хэлэх ёстой юм шиг нэг тийм. Тэг хамаагүй бол нөгөө юуч хамаагүй итчтэй юм элэ. Тийм тийм. Тэг манай паркетны нөгөө нэг плинтусыг бүр ингээд мэрэд ингээд гараад ирсэн цаа нөх болгоо. А нэр утасны нөгөө утаснууд явдаг нүн юу гэж тийм. Ийм утаснууд одоо нөгөө тогны утас мутаснууд ингээд мэрэд тасцаж масцсан байд ш. Тийм. Ер нь юуч хамаагүй ит юм элэ. Бүр ингээд уут муут ингээд баны доор би ингээд нөгөө нэг юмудаа угаалгын унтаг мунтаг юм бамнаа хадгалдаг тийм юм байд ш. Тэрэнд ингээд нөгөө нэг савангуудаа би ингээд тавцсан байдаг байхгүй юу? Уттай ингээд так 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 гэл тэнгүүд тэр савангийнхын нүгний уутнуудыг ингээд мэрэд ийм том нүх гаргацсан байсан. Тийм. Амар тийм сонин амтан мэлээ. Мэрэгч амтан гэдэг нь шүү дээ, тийм. Яг л мэрдгэл юм байна. Тийм. Тэгээд одоо энэ хулган огт нь гэд эднэр энэ амтангууд ч мэрэгч тэгээд лусын амтан гэж яВДим мэлээ, тийм. Тийм үү? Хулган уу? Тийм биз дээ. Үгүй юу, мэдгүй юу. Үгүй байсан дээ. Би нэг тийм юм сонссон. Лусын амт лус талруугаа л лусын гэдэг. Тийм, тийм лус талруугаа юм шиг үлээ. Тэгээд нэг юм сонссон чинь нөгөө нэг хулган нөгөө нэг дээр үйдгүй юу. Тариалан дээр нөгөө нэг юу яажгаад юм тарьжсэн чинь амар хулгантай байгаад хаа амар олон хулган алаад нэг тэгжсэн хүн. Тэгсэн чинь тэр нь яг нэр лусын хорлол болоод ингээд юу яжсэн нэг тийм юм байт юм лээ. Нэг түлжи цонхороо авч хидэж болохгүй байхаа. Тийм би ямар ч сан алаагүй ерөөсөө нэг их ч алаагүй байгаа. That's why ингээд тэндээ ингээд шаналал яваал байгаа л та. Тэгтээ ямарсан би алахгүй байх, алахгүй байл гэдэг. Тийм алахгүйгээр барьж авч болох байхаа. Тэг чи өөс ингээд бас хөрхэн том байгаа, том юм билээ шүү дээ. Том юм билээ. Тэг тэр том юмыг ална гэод таа ёо. Яаж алах юм бэ те? Тэг амар cute. Cute-ийн хувьд бол нэр нь cute юм билээ. Би тэгээд тэгэл яхав заа заа гэл хавх тавиал оо ингээ будаа мууда гурил ч юм уу мэдгүй хаваад хавх тавьсан байхгүй юу тэгсэн чинь хавхан дээрээс нөгөө нэг юу хий нээдснэ өөрөө зүхтаацсан штт хавх нь ажиллааг юм уу хавх нь ажиллааг үзэ энэ аа ой ямаа хүрхи нөгөө нүүн дээр гардаг шиг царайт юм биш тээ Синдрелла дээр гардаг хүн хулгануч яг тийм яг синдрелла дээр гардаг хулган заяа тэгэл саарал хулган тийм бага Тэгээ нэг л угаасаа нөгөө нэг. Тэгээ одоо доотлын газартаа заргалтж байгаа. Аа. Одоо ажиллаж эхэллээ шүү дээ. Яг одоо ажиллаж байгаа. Fucking. Оо, яг нэрийг хэлчихэж шүү дээ. Би нэг юм сонссон. Энэ хоёлаа подкаст дээр ер нь ямар газар гэдгийг хальт алдаад хэлсэн юм биш үү? Нэг залуу сонсд подкаст сонсдог залуу. Би нэг хальт танилцаад. Тэгээ манай подкастыг тэрний ихчийн тийм. Хоёлаа нэрийг хэлээгүү. Цаа чин Тийм. Таасан юм уу те? Тийм таацсан байлээ. Тэгээд яа. Тий. Тэгсэн байгаа. Тэгээд хэрэв сонсож байвал тэр газар хаа гэж хэлсэн. Тэр газрыг болохгүй хаах чагаа шүү. Тэгээд уучлаарай те. Хамаатнууд байна уу? Найз нөхөд байна уу? I don't fucking care заяо. Тэгээд тийм. Тэгээд ямар ч асан амар сайн заргалтж байгаа тэр газрыг гаргана. Тэгээд ер нь цаашдаа захиж хэлэхэд ё дараа хоолны газартай хуучны орон сууцнууд байвал ер нь тэр газараа яаж хийж байгаа гаргах үднээс бас шийдвэрлэх хэрэгтэй. Тэр чинь эрүүл ахын хувьд айгүй буруу. Аа тэгээд дээрэс нь аюулгүй байдлын хувьд бас буруу. Тэр чинь газ том газнт хэрэгтэй мэлээ. Аа за муугар отоход дэлбэрлээ гэж ботход тэр байраар дэлбэрнэ те энэ бол аимшигтай тийм болохгүй зүйл ахгүй яг үндэ хууль дүрмэндээ бол энэ байрнуудын доор хоолны газар байхыг ер нь ал зөвшөөрдгөн байлээ штэ тийм тэр яг тэр хууль дүрмийг нь би яг ингээд олоод
Тэгэл шууд хуульчаараа шууд окей энэ газрыг ингэж ингэмээр ана гээл тэг чим бол тэгэл окей fuck you гээл гарна штэ. Тэгээд аа тийм байгаа. Тэгээд хэрвээ тийм айлууд байвал юу н тэр хэцүү байгаа бол шууд тийм хууль байдаг болохоор яа тэрнтэйг нь заргалтжгаад тэр газраа хөөж гарах арга чарга байд юм билэ. Хэрвээ сонсож байгаа юм зарим нэг хүмүүс байвал тэгж болно шүү. Тэгээд дээрээс нас тэр тиймэрхүү газруудаар бити ороорой гэж. А хуучин байрнуудын доор байдаг хоолны газруудад ялтчихгүй ер нь жоохон юу бага ирүүлхэн хувьд. Тэ одоо миний дуртай газрууд ч бүгд эрэ хуучин. Харин тий, тий, тийм байгаа. Сакура. Тий. Оча. Оча. Өөрийн шиг таагш. Тий. Капчикэн. Тэ ер нь тийм байгаа. Тэд нар одоо тэгээд тэдний дээр амьдрдаг айлууд байвал бичээрэй. Ямар байдгүй ээ. Хант. Эсвэл дэлгүүр байвал бас зүгээр л юм болохоор л. Тийм болохоор ах тий. За тэгээд энэ сэдвийг олвол ингээд хааж гин. Дараа ихтэй үргэлжлэл байгаа ах. Үргэлжлэл яхаа байгаа ах. Гэхдээ би өнөөс хойш түнээс цааш нэг энэ талаараа нэг ярмааргүй. Тэгээд энэ удаад би ицсэн удаа ярьлаа. Тэгээд ийм зовлонтой бас учирсан хүмүүс байвал хуваалцаад тэгээд юу яаж болон цаашаа өөрснөө бас ингээд хуульчаар ч юм уу эсвэл ямар нэг аргаар хэцүү байвал тэр газрыг гаргах арга чарга бодох хэрэгтэй билээ шүү. Тийм. За тэгээд энэ сэдвийг ингээд хааж байна. Зэ. Ай, инг данг данг. Аа, нэг. Тэгээд сая амралтаараа ай гэж амралтаараа буулч муулцсан те. Карантинаараа юу үтсэн? Chicago's Trial of Chicago сайн үнэтсэн. Минари, Минаро. Чи Минарыг чи бүр дээр үдчихээгүй л үү? Мэдэм чи Минарыг үдчихсэн. Ойлаа, ярьсан баха. Тэр чин түрүү чин карантинаар үдсэн юм штт. Хаагаар ярьлаа. Онлайнаар ахт биш ээ. Онлайнаар ярьсан юм уу? Үгүй, үгүй, үгүй. Энэгээр ярьсан. А нүүн юу? Сүлхий орлоо. Равиоли орлоо. Биш ээ. Тэрний өмнөх юм хэмлэн. Равиолигийн өмнө үү? Ад үлэг үү? Хойдгийнх нь ухаан санаа гэж нэрэ. Орон гаран болчих. Аюу санаа. Ухаан санаа хаана явна? Гэт дуу яддаг л үү? Тин штэ. Тэгээд Бимба, Лида. Лида дэр ирсэн бэл. Бимба дэр ирсэн юм бол. Аюка. Ганли. За за за. За fuck it. Ямар ч ярьсан юм. Эсвэл хойлох найхтай ярьсан. Хойлох найхтай ярьсан байна. Дэр ч юм уу ярьсан баха. Минарийг үтсэн, Chicago 7 үтсэн, Promising Young Woman үтсэн, Monk үтсэн, Sound of Method үтсэн, тэгээд... Чи зөндөө кино үзчээ? Би Оскарын юунд нэр дэвшсэн юрин кинонод үзчээ гэж бодож. Тийм нүний Homeland үтсэн. Аль нь юу? Nomadland-ыг. Гоё байна. Nomadland авчлаа. Nomadland авсан. Тийм. Тэгээ тэр Promising Young Woman алстай гоё юм лээ. Аа. Чи үзэрээ заяа. Үз үз. Тэг үзсэн юм аа. Би Promising Young Woman үзсэн, Trial, Chicago 7-ыг үзсэн. Тэр хоёрыг л үзсэн юм шиг байна. Тэр аста гоё киносон. Тэр амар тийм үл ингээд үл явдал нь харуулж байгаа нь. Тэг зүжигчт нь амар гоё. Зүжигчт нь ч гоё юмсан. Ваа. Хим бүр амар гоё юмсан. Саша яа. Саша тийм. Саша Баран Баран Коэн л үн. Тийм. Аа, тэгээд ер нь Оскарт нэр дэвшсэн кинонод үзсэн. Тэгээд яг уул нь карантин байгаагүй байсан бол бүртээг орлох байсан. Тэ? Карантин ээ бүртээ бас надаас нөгөө кино ярьж өөрх нь нөгөө let's talk about it лөө. What? Wanna talk about it. Podcast-нда бас ярий гэжсэн. Promising Young Woman, Bombshell хоёрыг ярий гэд. Тэгээд мэдгүй би нэг хоёр хойшлуулад бүртээ бас нэг хойшлуулаа тэгээд карантин дуусчлаа. Гэтэе ер нь бүртээг болно. Жил болгон жил болгон яний Оскараар бүртээг оруулж ирдэг уламжлалтай болох уу? Харин тийм. Тэ цаа чин тест амар гоё ярих баха. Гоё ярдэ штэ. Төрүүчийн Оскарын үеэр бас яг маш дэлгэрэнгүй ярьсан ба. Тэ бүр Тимоти Шаламах гэдэг бүр хэдүүлээ сайхан ярьсан байдаг те. Тийм. Тэгээд өөр чин сэнь сайхан гэх юм бол success story Taylor Sender. Аа. Би чи Номи. Аа тэгээ нөгөө нэг
Тэр шиг тэгээд тийм байгаа. Тэгээд энэ энэ жил бол миний жил байх болно. Success. Талдаа орчод ахлаа. Үгүй ээ, жил одоо л хэлж байна. Аа гэж. Тэ одоо нас 100-аас 100 хооронд нэг жил. 100-аас тий, 100-аас л яг миний жил эхэлнэ. Аа ядаргаад тий. New year, new me. Тэгээд гой гой юм хийнэ гэж бодож байна. Аа. Шин. Башин байрна гэж бодож байгаа. Тэгээд подкастынхаа энэ юу гоё болно. Тэгээд ер нь доороо сайхан ажилчтай болно. Подкастын дээр юу? Окей. Ер нь л сайхан туслахуудтай болно гэж бодож байна. Тэр хэдийгээ загнаалаа. Тэр хэдийгээ сайхан оо гэж ингэчихэл тэ. Тэгэл тэгээ ер нь тийм болно. Тэг. Тэр бомтон болно. Аа. Тэгээ seriously. Аа. Тэг. Гэтэ тэр нэг айгу зөв аргаар би гоё юм хийж бүтээж юу яанаа л гэж бодож байгаа. Аа. Тэг. Тэгч гоё юм бүтээж баялаг бүтээж гоё тийм аргаар сайхан баяжмаар байна. Тий, бид нар баяжмаргаа. Тэг олон энэ уран зураг ингээд унахчдээ шүү дээ. Харин би яг унахчаад байдаг те. Like this is comeback хийх болгонда үу алнаа гэж авч яа. Тгснээ тгснээ нэг өдөр зүгээр. Тэгэхээр энэ яг нэг байполрын шинж юм шиг байлээ. Тий, ингээд унд босаад байдаг. Тэг аль болох унах бүр доош унахгүйгээр харин ингээд ингээм нормалдаад өөрөө ингээд өөрөө сайн татаад ингээд явах. Тий, зүгээрээ гэл те. Яг энэ яг хараадсэн чи яг байполрын шинж байж магадгүй юм байна. Байполр ч угаасаа яг нэг өдөр л ингэж шууд ингэж би чаднаа хэвээ. Оо яа гэж ингэж шингэжсэнээ. Гэнтгэн нэг өдөр нь ёо гэж ингэж. Чадахгүй байнаа. Фак гэл тээ. Яг тигдэг тийм байполрын шинж бас надад байгаад байт юм шиг үлээ. Аа. Тэгээ сонсчаа сэтгэлцүүч хүмүүс байвал надад сайхан дүнэлт хийгээд өгөөрэй. Оншлох авъя хаа гэж. Тэг ингээд яг сентрин closed байхаар Ай. Йой, амар хэцүү шүү. Цаа чи ингээ яг сэтгэл хөдлөлөө ингээ талын л илэрхийлж байгаа хэл та. Тэгт ингээ заримдаа гоё байх үедээ яг гоё байгаа нэг мэдэгддэг. Тэгэд хэцүү байхдаа бас яг хэцүү байгаа сторинаас нь мэдэгддэг. Йой. Тэг яг тийм юм ингээ нэг одоо нэг close нөө хийдэг юмс ингээ найзууд нь харж байгаа штэ. Тэгэл би бол яг юу гэх мэддэггүй юм аа. Тэг ингээ тийм ээ тийм ууса би юм хийх гэж ууса хийх шаарддаг байхгүй ууса тэр зүгээр л миний шеэр хийж байгаа юм байхгүй би яг тэрнийгээ ингээд зүгээр бичээд бичиж үлдээх юм зөв юм шүү байнал гэж бодсон аха дараа нь ингээ memory дотор гарч ирээд аа зүгээр л 1 year ago гэсэн ингээл зүгээр амар тийм fucked up байсан зүгээр ингээ зүгээр амар бичээд аа зүгээр л тэр байдлаа зүгээр ингээ санч тийм үү гэж бодсоохгүй тэгээд ер нь бичсэн гэхдээ тэгээд дараа нь жоохон өсөж өссний дараа тэрнийг хараад за энэ л энэ дээр л буцаж очихгүй юм шүү гэдгийг дохиог байдаг ч юм уу тий тэгэж юу яасан л та тэг би нэг сайн нэг хэсэг closed амар зэн олон хүмүүс байсан аа миний харьцаа болцсон хүмүүс гэж тэг амар зэн олон тийм хүмүүс яагаад ч юм хамгийн юм ингээд задлаад би яаж овч байгаа тэр хүмүүс орсныг би ойлгохгүй хаа тэр хүмүүсийн close чи байхаар ингээд буцаагаа чи okay close most гэдэг үү би бол ер нь тэгдэг одоо би хин нэгний close ингээд орсон байл оо okay гэл тэгэл би ч гэсэн ер нь аль тэгдэг тийм close дээр ингээд хийгээл гэхдээ би нэг юм бичдэг юм би нэг юм хийдэг юм дөө close тийм Тэгээ юу хийх юм ингээ паблик closed team нуугаад ах юм нэх байдгүй юм шиг байхгүй. Гэхдээ би яг public story хийхэр миний followers зүгээр 100 200-аар унд нь шүү дээ. Яах вэ тэгэл. Амар санаад хойлоо тэгээ орж байгаа шүү дээ энэ карантины хугацаа. Тийм амар санаа ямар байсан би нэрэ. Амар санаа гоё. Яг энэ карантины хугацаанд яг 3 дугаар тий. Орсон. Дахиад нэг 2 дугаараа орох байх. Тийм. Тэрний хойлонгийнх нь бичигдээгүй бас 2 дугаар байгаа юм билэ. Ер нь хүмүүсээ ингэ сэлгээд яваад байгаа юм билэ л тийм. Тэгээ одоо 4 дугаар билэн болсон байгаа гэсэн. Аа. Тэгээ нөө өөр өөр хүмүүстэй. Аа. Тийм гэсэн. Тэр одоо сарын хугацаанд хойлоо ер нь 2 өдрийн дараа гихтэн орох юм шиг үлээ.
За за тэгээд та хэд маань тэрнийг үзээд тий а гой зугаатай байсан бах те тэр ихтэй амар хөөрхөн болж байгаа санагтаад байгаа шүү дээ гэгээлэг гэх юм тийм хүмүүсийн айгуу татчихжээ хүмүүс дуртай байлээ тийм контент үзхийнсэн гэж бодож байсан гэсэн юм FB-г би бас FB-г үздэг байхдаа дээр үед л үздэг байсан л та Монгол ийм гэхдээ Монгол ийм би хий гэж өөрөө боддог гэсэн. Аа. Тэгээ би өөрөө орчлоо л та. Тэгээд ямарсан нэг хэсэг нь олж чадсан та баяр таагаа. Тэсэн авалтай. Аа, камерны өмнө бас байд сурж байгаа. Эхний хоёр дээр эхний гурвланд нь ер нь би амар сандарсан. Тэгэд ингээд сандарч байгаагаа ингээд нуух гад нэг ийм байгаад байсан. Одоо сүүлийнх дээр би бол хамаагүй ингээд тавшираад илүү дээр болж байгаа. Цэнтер бүр амар natural яг гоё лээ. Тийм эс нөө. Аха. Йой. Эхнийх дээр бүр амар сэтгэл хөдлөлтэй. Йой, би бүр амарсаа ширээ мэрэг ингээд. Тэгээд дараагийнхаас арай тавширсан. Арай тавширсан. За тэгхгүй бол бүр ёо. Тэгтээ яг жинк. Тин тэр нь бол яг жинк нэг reaction. Тэг яг reactional гаргаж байгаа штэ. Тэрнээс би яг ингээд нэг аа Гэт ингээд байвал нэг сэнийг. Тэгээ би бүр яг тийм аа л үгүй. Овэсэ тэгээд нэг юм клип үзэж байхдаа тэг яах ч өстэй юм. Үгүй яран клип үзэж байхад жоон хэцүү байсан яг. Окей. Тэгснэ нөгөө камерны ард байгаа мөгийгээ залуу байгаа штэ. Тийм. Нэг өчигдөр бичсэн штэ бичлэг байлаа. Тэгсэн. Тэгсэн чинь би нөгөө бас клип үзсэн штэ. Тийм. Тэг клип үзээ ингээд би бүр клип шээ YouTube руу үзсэн. Одоо нэг хэлж болох юм болов уу болов уу? Болохгүй. За юм үзчихсэн заяа. Тэгээд тэгсэн чинь би бүр яг ингэ нөө үзэж байгаа юмдаа орцсон ингэ гэрте байгаа юм шиг. Бүр таг ингэ дуурахгүй суудсан тэгсэн чинь реакц лачээ. Оо яа тэгсэн чи оо би юунд орчих байгаа мартцсан байна. Аа надад тэр мөгий амар таалагддаг шүү дээ. Тийм мөгий равали хоёлаа надад амар таалагддаг. Мөгий илүү таалагддаг гэж. Sorry Ravioli. Аа за надад Ravioli илүү таалагддаг. Оо тэмцээ юм ааш. Мөгийн нэг хөөрхөн нэг. Хөөрхөн тийм. Нэг дараахан чимээгүй яж байгаа нэг тийм тэник тэник юм гээд байт юм аа. Зөвүүн зөвдөл юм биш юм. Тэрний нэр нь анзаарсан. За за мөгийн сонсдгуул ахалтаа. Тэгтээ хай мөгийн. Аа ятрахгүй мөгийн. Тэс хаос шүү. Тийм тэгээд тоглоаг байхаа гэж. Тэг. Тэгээд өчтөр бит хоёр дахиад нэг бичлэгэнд орсон. Тэгээд тэр бас funny байж чадсан маха. Тийм, ер нь амар гоё ингээд үдж байгаа үндэ сонирхолтой байх гэж бас өөртний зүгээсээ хичээж байгаа. Кичээсэн, кичээсэн. Тийм. Тийм. Тэгээд сайн амар санаагийн тэмнүүд орсон. За тэгээд бас нэг улс төрийн улс төрийн агуулгатай нэг юм яриа. Тэгээд шууд тийм амар шилжилт хийгээд Тэгээ сонгуулийн ажил тоглосон шүү дээ. За хэзээ шүү дээ. Хоцоо гэж шаа. Үсээ тэгээд сүнсээ хөдөлтөхгүй. Гэснээ нэг өдөр дэмжиж байгаа хүн бол дотроо хувь хүнээсээ бол хувь хүнээсээ бол хилчиж болох юм. Харин хилч болох хэсгийг сайн мэдгүй байна. Тэгэж хойл ингээд нэг юм нөлөөлөх гээд байгаа юм шиг тийм. Нөлөөлөх гээд байгаа юм шиг болчин тий. Тийм. Тэгэхээр би бол брокт хинт өх юугаа хэлэхгүй байсан. Хэлэхгүй байсан дээр юм байна. Дээр юм болов. Тэ нэг юм гоё ньютрал. Тийм. Гэтэе ер нь бол ойлгомжтой зүйтэй залуусан. Аа, тийм миний царийн яг хуваарлтай бүр одоо ойлгомжтой шүү дээ. Бүр яг ингээд сонголт нь бүр ингээд элементарны тийм бүр ингээд тийм бүр ингээд аа, тийм яг заа тийм ойлгомжтой шүү дээ. Угаасаа тийм. Тэгээ ойлгомжтой гэдэг үгийг сонсоод угаасаа та хэд ойлгож байгаа юм шиг. За тийм байна наа тэгээд. Аа, тэгээ юу ярихчихсан бэ? Тийм. Тэгээд Тэгэхээр одоо тэгээд одоо 100 одоо ерөнхийлөгчийн сонгуул болно шүү дээ тийм. Яг одоо талбай дээр оо яаж зарлж байгаа. Тэр одоо хэрэг хүн байсан бэ? Яг би зөвхөн хальт бичлэг харсан чинь бүр юу болоод исэн бэ? Чи санаа шиг хэрэгтэй харсан уу? Хараагүй би ашуу тавтуусаар яа хараагүй юм бол нэрээ. Чи нүд чи аяасан байх тийм. Кенинг клубруу харж авсан байна. Тийм биз дээ. Би бүр таг марцсан орж ирээд харин гинт тийм болж байгааг фейсбүүкээс хараад. Хэрэг хүн байсан. Тэг ингээ бүр амар хүн тэр нэг л бичлэг харсан л да ингээ бүр хэрэлдэж мэрэлдээд нэг тэгдэгтэй нэг монголчууд ингээл аа гэл энд эндээс нь балеча гэл орилч мэрлээ нэг юм сонин нэг юм болдог да яг тийм болж исэн тэгээ мэдхгүй одоо тэгээ нөгөө хатуу хөл хорой чин дуусаг баа штэ нөгөө ямар өндөржүүлсэн байдалд байгаа штэ
Тэг тийм олон хүн цуглаж болж байгаа юм уу? Сонирхол байна. Үгүй энэ итгэлд бүр амар тийм том юу болсон юм л шүү дээ. Фестивашиг юм болсон юм л шүү дээ. Бүр сая хүн цуглсан гэсэн тийм. Fucking сая хүн. Тэгээд зарим нь бүр ингээд маск заасгүй те бүр ингээд тэгсэн бүр ингээд хоорондоо амар ойрхон. Тэгээд амар дэгдсэн юм билээ шүү дээ. Одоо бүр амар хэцүү байгаа. Тэгээд 20 сая хүн тутан байгаа гэд. Яй тэм. Fuck 20 сая гэж. 20 сая гэж боддоо биднээс 17 саяар их хүн байна гэж боддоо бүр. Тусцсан хүмүүс нь шүү дээ те. Яй. Тэгээд яг 1 биллионтайгаа харьцуулахаар ямар ч үт юм тэгээд. Гэтэл амар хэцүү юм шүү гэлээ хөрхи. Манай улс одоо цааш нь өөрсдөө тусалж байгаа болон вакцин явуулсан тэр услуга бас туслах хэрэгтэй болов яах гэсэн бэл. Харин тийм. Дээрс нь яаж туслах ёстой байд юм бол мэдэхгүй. Сая тийм нэг нэтгэгүүд ирсэн штэ Монголд. Ямар ажиллаар илээ? Ирсэн юм уу? Тийм нэтгэгүүд ирсэн. Гэтэ тэр ажиллаар ямар ажил гэдгийг мартчихжээ. Тэгэд таланч илүү бүгдээрээч илүү бас коронавитой байсан юм шүү дээ штэ. Fucking shit. Тэгэхдээ тэр бол мэдээж хяналтанд байгаа. Тэгээ нэгтгэгт байснаас энд баг илүү дээр байгаа хаа тэр хүмүүст. Илүү анхаарал авч чадчихаа. Харин тийм байх тийм. Хатаа тэгээд Монгол бас гайгүй болчлоо гэж би бодоод шүү дээ. Яг бүр ингээд бүр гэтэл амралт өдрө олон 10 байл шүү дээ. 10-11 ideally биш байгаа ч гэсэн зүв замаараа явж байгаа. Баг гэж бодоод байгаа шин. Вакцинд бол гайгүй. Вакцинач 2 дугаар хойлог нь хийлгэсэн үү? Тийм, 2 дугаар хойлог нь хийлгээд өнөөдөр 14 хоног болж байгаа. Тэгэхээр би одоо эсрэг биетийнхаа юг. Чи ер нь халуурч малурсан уу? Үгүй шүү дээ. Хятад вакцин ерөөсөө яадагчгүй юм билий. Би бас тэгээгүй. Тэгээ Орс вакцин, AstraZeneca хийлгэсэн хүмүүс бол халуурсан гэсэн тийм. Тийм, бүр амар халуурсан ч юм бас сонсон. Тэгэхээр тэр За за гэтээ араа наа. Гэтээ халуурч ин гэдэг чинь ер нь бол бас сайн юм шиг үлээл тээ. Юу яг би эсрэг үзүүлэлт ингээд тэрэнд үзүүлж байгаа гэдэг тий. Тэгээд халуурахгүй ангууд жоохон халуурмаар байна гэж. Жоохон халуурчмаар байх юм. Тий. Гэтээ бүгд халуураагүй юм биш тий. Синофарм хэлсэн юм. Би халуурсан үнийх их сонсоогүй. Би тэгээ вакцины 2 дугаар хойлогыг нь хийсэн хүн ямар ч гэсэн тусныг би сонссон. Аха. Гэтээ тэр хүн эмнэлэгт хэвтэхгүй яасан. Эмнэлэгт хэвтэхгүй зүгээр гэрээрээ эмчлүүлсэн мэлээ. Тий. Тэгээд тэр бол хүндрэх магадлал 100% байхгүй гэдэг. 100% байхгүй харин тий. Хүндрүүлэхгүйгээр а жоохон тийм тийм маяг ханаад хүрсэн маягаар өвдөжчихэл аам л байлээ л те тэнгүүт хоёр тунгаа хэлсэн юм шүү дээ те тэгээд тэр одоо хүндрэхээс л жоохон сэргэлж байгаа мэлэн штэ вакцин гэдэг зүйл чинь тийм тэгээд хүндрэхгүй гэдэг чинь хүн нас орохгүй гэсэн үг гэл тэгээд эмнэлэг тачаал учрахгүй гэж зөндөө давуу талтай л болж байгаа юм л та гэж ойлгоод байгаа шүү дээ тийм Тэгэхээр манайхан бас вакцинуудаа хийлгэхгүй дөө. Тэгэл яавал гэж дээ. Ямар нэгэн хятад орс гэж ялахгүйгээр сайхан тэгэл хийлгэхгүй дөө. Тийм, одоо хятад вакцин чинь өнөөдөр вэ нөө өчигдөр хүүгээр бүр яг батлагдчихлаа шít. Тийм үү? Тийм, тэгэхээр олон улсад Sinopharm, Verocell гэх мэт. Тийм, Verocell, Sinopharm. Тэгэхээр яг хуу бид нар батлагдаагүй бахт нь хийлгэсэн л байгаа юм л таа гэж. Гэтэ батлагдсан бэлээ. Тэгээд Алуу усч гэсэн одоо гадаад мадад явах маах гэдэг юм дээр ч гэсэн ирэх нь нэгдэж байгаа. Хар тэдэ ашгүй. Аа яаж ч хангалттай юм аа. Энэ жил баруун худлаах дөө би бол. Энэ жил чи дараа жилийн өвөл юм уу гэж бодоод байна. Тийм. Дараа жилийн өвөл бүр бүхэн явах аа. Тийм. Дараа жил ер нь Монголд өвөлчихгүй. Аа тэгэж юм. Ер нь шууд 11 сард би явна. Аа тэгэж. Тэгэхээр 100 сайхан хөдөөл ямаар байна. Одоо 100 хүмүүс аягүй хөдөө явах аа. Тэгээ 100 хөдөө гоё гоё ивентүүд болох аа. Тэгээ playtime болно. Ее, вакцинтай хүмүүс гэсэн шүү. Вакцинтай хүмүүс нь playtime-а хийлгүүлээрээ. Oh my god, what was that? Хүлээ. What is that? Аа, тэр карт бигийн тэр бүр. Тэ зөйлгч байгаа хүмүүс нь ойлгож байгаа хаа. Oh my god, what is that? За за окей. За тэгэд тийм. Вакцинтай хүмүүс нь playtime хийлээ. Playtime ингэ шахалтсан. Ямар гоё альчваа.
За за тэгээд Playtime-ийн нөгөө Lavin Rose. А тийм. Нэг зарлж болох юм болов уу болохгүй байна. Арай. Хойло баахан зарлж болох юм уу тэ. Гэтэл Lavin Rose гэд хэлэхэд ойлгож байгаа юм л үүтэй. Аа ойлгомжтой. А ядрагатай тийм. Баахан нууц мессежтэй. Баахан нууц мессеж хэлээд байгаа нац хүмүүс зүгээр. За за тийм аа. Тэгэхээр За ямар ч юм би тоо Playtime дээр байна. Тийм. Тэг би бүр заа юу надад нөгөө Early Bird-ийг авцсан. Бага надад хоёр тикет байгаа Early Bird. Тэг тэрийг энэ жил ашиглаж болох юм гэж надад хэлчихсэн санагдаад байна. Бас марччихжээ. Ашиглаж болох байхаа. Болох л ах тий. Тийм. Тэгтээ хаа нэг юм сан мэдэхгүй байна. Мэйлэр л одоо мэйлээ ухна да. Тий. За тэгэд өөрсөн сахан чинь нөгөө нэг юм. Мангар зөвөн хэрвээ гэх тэр дуу сонссон юм шүү дээ. Тэрний бас нөгөө дуугийн сонссон уу? Аа, нэг Монгол морь морьтой юм манад байна, яа гэм танаад байна. Би ч юм таартай гэдэг. Тийм. Тэрээс өөр тийм өөр хамтлаг байсан. Хүн залуу байсан тий. Oh my god, so cute. Тэр тэгээ яадаг гэсэн шít. Аа, Монгол залуу байгаа гэсэн одоо тэр юм үг нь үг мөгийн бичдэг. Оо. Хамт амьдэрдэг ч үлээ, roommate ч гэлээ. Тийм гэсэн шít. Аа. Тэгтээ хөөрхөн тий. Амар cute бай boy байли. Аа. So cute. Тэний хөөрхөн аялагтай. Мангар зөвөн хэрвээ. Мангар зөвөн хэрвээ. Сэрэтэ анстай гисэн эдэж өөдө хиомсан. Сэрэтэ гэдэг нь амар бай. Ийл өсөг хэлж чаддгүй. So cute. Тэгээд тийм байгаа. Тэгээд Тэгээд Японд байдаг нөгөө нэг Бакгажи гайгүй хүзэж байгаа. Аа. Үзсэн сая карантины үеэр. Тэгээ YouTube-ийн юмнууд нь амар хөөрхөн байлээ. Бүр амар гоё эдит хийдэг те. Гоё эдит хийдэг. Тэгээ гоё юм ярьдаг. Гүй зүгээр л амар гоё юм ярьд юм билээ. Зүгээр нэг юм. Тэр Tinder-ийн date-уудыг нь Tinder-ийн юмнуудыг харсан уу? Ямар зоригтой юм бэ? Аа. Йоо, тэр бүр амар гадаад хүмүүс болохоор тэгээд хамаагүй зургийг нь гаргаж байгаа хэл та. Тийм, тэд нар угаасаа энэ охин юмд орж байгаа гэдэг мэдгүй шүү дээ. Хизээч үзэхгүй шүү дээ. Тэгээл бүр тэр амар funny бүр ингээд. Тэг ингээ ярих юм нь дуустгүй амар. Тийм. Хизээч ингээд чимээгүй silence байхгүй те зүгээр. Тийм, сонирхолтой юмнууд ингээ ар араасаа ингээ. Араасаа да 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 гэж яваад. Тэр нь бүр амар skill-ээ ганцаараа сууж байгаа шүү дээ. Тэгснээ нэг тийм хөөрхөн Хайт. Тэр чи. Бас нэг ноц мессеж. Бас нэг ноц мессеж аанас. Аа, өтрэ. За санийхыг сонсч чадсан бол, санийхыг сонсч чадсан бол таунд хэр сайж ихтэй ба. Аа, за окей. Тимэм тэгэд тимэра. Тимэрхүү тимэрхүү юм боллоо. Тэгээ манай сонсогчт нь хэр сайхан карантинлуу да. Тэгээд аа сайхан бит хоёрыг сансан уу? Санаагүй л ахалтай. За зүгээрээ зүгээр. За яах яах юм бэ? Бит хоёр подкастаа сансан. Тийм. Юу нэг сайхан амраад авлаа. Яг подкастнасаа амраад авлаа. Жохон амраад жохон яачаад ирлээ тийм. Тиймэрхүү юмнууд бас хэрэгтэй байдаг. Гэтэ энэ жил арай долон амарчих шиг боллоо тийм. Юу ээ энэ жил гэж төрөө жилээс хойш л баг юм. Төрөө жилийн сүүлээс хойш л сүүлээс хойш тий. Баахан тасалдсан. Тий. Тэгээ зуудлах дугаар минь амар хойшилчлаа. Одоо үгээд бараг 100 руугаа төгцсөн байх байсан баха. Хойло одоо чинь одоо 92 орчихж байгаа штэ. Хойло бараг 95 6-аа дээр явж авах байсан байх байсан тий. Тэгээ хааг сайхан зуны орой хитүүлээ зуудлах дугаараа тэмдэглэх байсан байна. Тий. Зуны орой зуудлах дугаар. Ой. Тэг яг 2 жил болж байна. Болчлоо. Тий. Yay. Happy anniversary. Ах. Гэхдээ чи ямар жижигэн гартай юм бэ? Үшээ. Чиний юм гэр чи яаж архитектор юм бэ? Хамгийн томгаар хэрэггүй шүү. Хайшээ хийгээд тэ. Хүнтэй хайчааг одоо хийхгүй шүү. Энэ үед. Би хэрэг хайчааг гэж энэ. Firm
Firm байна уу? Firm байна. Асан байна. За зөв шууд ажилт өгөхөр энэ чи. Тий, ажилт авах юм байна тий. Яа гар өдчлөө. Яа цус. Би тэгтээ ингэж гар өрдөж шүү. Ер нь нэлээд жоохон ингэж. Харин тийм байна. Яа. Чанга байна уу? Чанга байна. Би гар бүр. Суларчлаа. Тэгээ гар гэхдээ ер нь амар хатуу. Хүүе гэл чиний ингэж нэг зөгтэй шүү дээ. Тэнгүүд ингэ ваа. Энд чинь нөгөө нэг амар хүчтэй. Бас нүг эрт нөгөө нэг бас нүг амьдрал үзтэн гарахгүй. Зайлвал. Уул нь тэ одоо ингэ сайхан тэ ингэ арчилгаа марчилгаа хийж болох байсан гарахгүй. Аа толсон маа них муухай олоогүй шүү дээ. Гүй гүй гаднах үзмж яриагүй шүү дээ. Нэг юм хүч ярьж байгаа байхгүй. Хүчтэй гэж юу? Хүчтэй тийм. А тийм. Тийм ингэ нэг юм. Чи ингэ сайн уу маануу гэл нэг нуруу муруун дээр нэг ингэдэг дээ. Түнгүй би барай савд шít. Аа. Ямар хатуу гартай байж ойтон байх л тийм байсан. Тэ ингэл синдэр хурж ирэл ингэ бадаж мадддаг гар багаар марнаас өрнгуудаа ингээл мөм зөөм бадаж мөм танихгүй хүнийхээ мөм энийг удаа бацаж исэн намааг өн гэж бодоод тэгээ мөм баддаг олон нийтийн газар хэрэгсэн пиаста тэрнээс амар трама тэгсэн дээр тэрнээс би тэрнээс хаш хинээч хөхийг бацааргүй болсон гэж би өрнөлтэй амар тэгдэг байсан те тий хөхшөө одоо бодгоор ингээд what the fuck синдрэ тий секшуал асаалт те Яач? Аа, зүрл. За, за, за. Одоо тэгээд тэр хүн байхгүй болсон л тоо. Синдэрт хөхөө базуусан хүмүүс me too #. Oh my god, fuck you, Nami. #-ийг нэг дээрээ. Тэгээд тэ татна хүмүүс тэгэл тэгдэг байгаа. Тэгэхээр бас их тийм гой closed group байх болоо гэж бодож байна. За, За тэгээ өөр чин гэл би бүр байга өөр тэ юу ээ тэгвэл хоёлаа хэдэн минут ярьсан байна 40 минут ярьсан байна оо дүнгэж үү тийм дахиад нэг 40 минут ярьчих та за тэгээд улс орноор минь сайн сайхан зүйл гэвэл надад манай ерөнхийлөгч нэр төвш хүмүүсийн нэрс бэлэн гарч ирсэн байдаг баа тэгээд 100 одоо Яг сарын дараа ерөнхийлөгч шинжний сонгуул болох юм байна. 6 сар 9-нд шүү дээ. Тийм. Одоо миний саналаа өгч байгаа 2 дахь ерөнхийлөгч үү дээ. 8 дахь. Эхний баттуулгын юун дээр чинь 14 он байсан мэт дээ. Яаж дээ? 4 жил өмнөд дээ. Э? Юу вэ? 16 он байсан. Тийм юм уу? 17 юм уу? Биш солирч чинь. Йой. За за хийх юм яах вэ? Одоо ихтэй 6 жилийн дараа байх шүү дээ. 6 жил болсон. Одоо гарах ерөнхийлөгч минь 6 жил байх юм байна. 6 жил. За тэгээд манайх нь Зайн Бодури. Тийм. Гэтэл ойлгомжтой шүү дээ. Зүгээр л тий, зүгээр л тэр хүмүүсийн харцлуу хар. Аа нүдийг нь хар. Аа хамгийн дулаахан нүдтэй. Аа өдрөө бүр тгийч хийлч өдрөө тоолсон юм аа. Зүгээр тий. Тэгээд сайн бодчихад санал авахгүй дөө. Бүр группуд гараад ирсэн мэт лээ ш. Тэрнийг дэмжигчдийн групп, тэрнийг дэмжигчдийн групп. Тэгтээ би тэр группуудад яагаагүй байхад амар их гарч ирээд хэлээ. Тэгээд тэгэхээр миний friends group илүү ингээд лайк маг дараа гоод гарч ирж байгаа гэсэн үг. Эсвэл comment маань бичээр гарч ирээд байгаа юм болов. Намаг нэг тэр группт invite хийсэн мэсэн. Тэгээд invite хийхэд ч гэр угаасаа тэр группийнх нь юмнууд нь гараад ирсэн мэт лээ. Гэтэ чи яг тэр групп лөө яг join ороогүй. Гэтэ чи invite харагдаад. Аа. Чи invited байгаа. Тийм болохоор чи чам тэр юмнууд нь харагдаж байгаа. Feed дээр аяг их гарч ирээд лээ лээ. Тийм байлээ. За тэр чи яах вэ? Тэг сонгол болдгоро болоо тортон дуусаасаа гэж юу нэг жоохон бодоод байна. Тэгээд коронавирус намдаасаа манайхан тэгээд тэг вакцин хийхээс өөр арга үндэ байхгүй шүү дээ. Тэг хэр удаан ингээд өөрийгөө хориод ингээд гэртэй байх юм бэ ер нь. Ажилдаа явах хэрэгтэй, ажиллаа хийх хэрэгтэй. Тэг ментал хэлтэд социалайзинг хэрэгтэй. Энэ одоо газрууд чинь ажиллах хэрэгтэй. Өөр ямар ч ажиллахын тулд хүмүүс орох хэрэгтэй. Төрөө жилийн 100 бүр ингээд ажиллаулаагүй ш санаж нь уу? Тийм, ямар ч шалт одоо ингээд тэр үед нүний сонгол болж исэн бас тий.
Тийм, улсын хурлын. Тэгээд бүр ингээд нэг юу ч ажиллуулахгүй шүү дээ. Тийм, ядаж тэр зам бүтэ ажилласан байсан бол бас яа гэхүү. Тийм. Амар ч. Тэр үед бол үнэндээ хэрэггүй шал хэрэггүй юм. Одоогийнхтэй харьцуулаад бодоод үзэхээр нэг ч дотроо байхгүй байсан хайрын бизнес гэсэн. Тэгээд зөндөө одоо ингээд лаунж ажилуулдаг таньдаг хүмүүс маань тэг яхаа мэдгүй ингээд тэг нэг юм худлаа нэг юм аргадаад нэг 300 мянган төгрөг 50 мянган төгрөг ингээд нэг хальт ингээд өгч мөгөн. Тэр 50 мянгаар ч петка яах юм бэ гэж. Яа хэрэгтэй үндэ хэрэгтэй л байгаа гэх тээ комон. 3 сая 300 мянга тэгээд гэр бүлээрээ 10 гишүүнтэй тэгэнгүүтээ 3 саяг авсан. Энэ юунд ч хүрхгүй байх мөрхгүй байх гэсэн нэг тим юм явчихсан шүү дээ. Тийм. Яг 300 мянга л их мөнгө л дөө бас их мөнгө шүү дээ. Чи надаа 2 дахь 50 мянга бол жоохон сонирхол санагдчихэ. Одоо 2 дахь тунгаа тарилсан үн 50 мянга өгөнгө байгаа шүү дээ. Тийм. Надад бол орцсон л хэлээ. Тэгээд тэрний яг урамшуулмай. Дэ витамин авчиж болно. Омега авчиж болно. Үгүй ээ, манай Кормега. Кормега аваач та нар. Кормега 42 мянга байгаа шүү дээ. Тэгээ сар уун төр чинь. Тийм, тэрний сар уун, тэрний 50 мянган төгрөг. Оо, минийх дууссан нэрээ. Кормега аваад уучихгүй да. Дархлагаа дэмчихгүй юу да. Үгүй юу болохгүй байгаа. Аа, ядаргаатай. Амар дээ. Итрээтэй ядлах ярьж байна. Бүт идэгчэлтэй. Тэгээ тийм биз дээ. Аа, ядаргаатай. Тэнийг хальт рент хийчлээ. 300 мянгаар болвол би зөндөө юм аавна. Би бол бараг авсан гэж юм. Тийм би авсан. Тийм би яг үндэ би зөндөө юм авсан. Аа ядраа. Тийм тэр чинь одоо дөрөв гишүүнтэй аа. Тэгээ надад үлдсэн ч үлдсэн айл үлдсэн мөнгө ч байна надад тэр 300 мянга. Хоёр талын нэг хүн сэддэ ер нь. За 300 мянгаар доор хайж тийм 2002 оны хүнсийг аваад би үнэхээр бүр ингэ тансаглахгүй тансаглахгүйгээр яг яг л яг те талах борцог те масл оо юу ядин сосис гүндэг за тэр имийг ингээд хангачих байхгүй юу тэр 300 мянгаар бол тэгээд дөрөв гишүүнтэй бол бүр тасглыг гэх юм бол окей 600 мянга нэг гээг нэг 37 нэг 47 нэгт бол хийх байх тэгэхээр дөрөв гишүүнтэй гэр бүлийн ер нь бол 2 сарын хэрэгцээ бол байж болохоор тийм дөрөв гишүүнтэй шүү дээ тэгээд бодохоор бас л сайн л мөнгө л юм л та. Тэгээ хэрвээ тэрнийгээ сайн зохицуулж чадах юм бол. Тийм. Яа. Зүгээр хамаагүй өрн таран хийж байгаа л. Тэгээ тогны мөнгөхгүй байгаа. Дулааны мөнгө ерөөсөө өгөөгүй. Ус яж авлаа. Усны мөнгө бас өгөхгүй байгаа хаа. Усны мөнгө өгөхгүй байсан. Байрны мөнгө бас өгөхгүй байгаа лүү. Байрны мөнгө бас минийх дээр орж ирэхгүй лээ миний банкны. Тийм. Манай дэлгүүрийн юм дээр ч гэсэн байрны мөнгө гэж огт орж ирээгүй. Тэгэхээр тэр чинь бас хөөрхөн химэн жаа юм байна. Yeah. Тэгэхээр яг бас дэмжижл байгаа юм л та. Баярлаа. At least дээ. Баярлаа ой. Аа тийм үү. Баярлаа. Минимум нь тэгээд. Тэгээ тийм байдаг байгаа. За тэгтээ яг саяны карантин бол угаасаа зайшгүй хийх хэрэгтэй байсан л байна. Тэгэхээр нөхцөл байдал хүндэрч байсан. Тийм. Тийм зайшгүй хийхээр байсан. Тэгээд тусаад идэхсэн хүмүүс бас байна лээ. Тийм. Таньдаг хүмүүс. Бүр амар ойртож ирсэн тий. Миний эргэн тойронд бүр яг юм close circle-д бүр орж ирсэн. Яг туссан хүмүүс. Гэтэл би нөгөө контактлаагүй. Аа, тийм үх юм. Аа, тийм хиний нас хэлээд яхав бэ. Тийм тийм, надаа бас байсан. Дараа би контактлаагүй. Микээ дуус унтарчаад хэлээ. Тийм. Тийм тийм. Тийм болохоор 20 яг 20 20 байсан бол тэр үнтэй контакт хийх байсан. Хм. Баахгүй юм тийм. Бас 20-ын зөвлөлт таарсан л та. Хм. Одоо ихтэй дахиж хормоор байна нэ. Одоо үсээ гайгүй бах уу? Тэ? Гайгүй баха. 60% ихний вакцин 60%-тай авчилгуудэй болсон бэл шүү дээ. Тийм эсвэл. Тэгэхээр 2 дугаар тун гэсэн 60%-тай болно гэсэн үг. Одоо энэ 5 сар баг 60% болчихоо уу? Тийм. Тэгээд ер нь зориг нь 80 үлэн. Үгүй лүү. 70 үлэн. Израиль улстаа бүх иргэдээ юунд хамруулагдсан бэл шүү дээ. Вакцин хамруулалтаа тэгээд коронавирус болсон гэдэг ч л шүү. Nice. Good for them. 11 сая хүнтэй гэж би сонссон. Израиль. Израиль тийм. Эсвэл насан турш хүмүүс нь 11 сая ч үлээ.
Тэгээд 11 сая гэдэг чинь манахаас 3-4 дахин ихтэхэр болохоор гаштай. Тийм болохоор тэрнээс 3-4 дахин хурдан хурдаар манах тийм хэмжээнд хүрэх хэрэгтэй. Ой. Бүх иргэн 300 мянгаыг авсан шүү дээ. Тэгсэн чинь хэдэн сая хэдэн мянган хэдэн зуун юу боллоо тэр чинь. 300 сая 3 саяыг 300 мянгаар өөрчлөх юм биш. 9 тэрбум 90 тэрбум үү? Гэшээ. Битгий тоо бодоод байна намайг. Битгий надаас тоо асуугаад байна. Битгий тоо яэр гэж. Йоо, чиний калькулятор шууд эвдэрдэг шин. Хэд байлаа? Аа. Чисээ 3 сая 700 хүнээр бодсон уу? Хит юм анаах чам. Арай 3 сая 700 үрэг өхө. Тийм үү? Хит юм. Яг хэдийн мэдэхгүй байна. Гэтэ 3 сая 700 олж явах их сонсогдоод тах юм. 3 сая 200 юу? За 3 сая 500 билүүцэж. За энэ таг хэлнэ үү? Ами. За мэдэхгүй тав байна. Нэг 80 50. За эн чин ингээд 6 тэгтэй бол сая. Сая. Тэгэхээр дахиад 3 тэг нэмэгдэхээр тэрбум болдог лөө. Оо fuck. Би сая юу ичвэ? Чи худлаа батцсан юм шиг санагдаад ах юм. За за би за за юм тав. Калькулятор тав. Гэхдээ зүг батсан. Яг зүг батсан. Тийм үү. Тэгвэл наа чи амар мөнгө байна. Харин тийм. Тийм, тэгээд ийм их мөнгө манай улс манай бүх хэрэгтэд өгсөн бай тийм байгаа. Чи мөнгийг ер нь юу гэж бодож байна? Хэрэглээ. Тийм. Яг мөнгө өгсөн үү? Зүгээр дансанд нэг ингээд тоо ороод тэгээд тэр тоогоор бид нэг ингээд юм авсан л юм бидтэй тий. Тэр аль тийм гарч баригдаагүй тий. Тэгээд ATM-аас авбалтгал гарт баригдсан шин. Уу. Тэгэхээр тэр нөө дүүцүүлэх юм байгаа штэ тий одоо ийм дүүцүүлдэг штэ мөнгийг ийм мөнгө байгаа гэж мэдгүй наахтай нэг юм тийм байд юм бэлээ. Мөнгө чинь тэгэл эргчлөө штэ. Эргчлөө гэж юу? Аа. За. Могт мөнгөгүй хүн бол бид нар нэг тийм мөнгөтэй мөнгөгүй юм хийж болно гэдэг нэг тийм гоё үзлээд штэ тий. Yes team. Гэхдээ бас үгүй л дээ. Бас үгүй л дээ. Тий. Яг мөнгөний төлөө амьдрах бол угаасаа утгагүй. Аа. Гэтэ ямар лайфстайл, ямар амьдрал хүсэж ийн тэр амьдрал чинь их мөнгө шаарддаг ч байж болно, мөнгө шаарддаггүй ч байж болно. Эхлээд ямар амьдрал хүсэж байгаагаа би боддог. Аа. Ямар лайфстайл хүсэж байгаагаа би боддог. Аа. Тэгээд тэрэнд хэр их мөнгө миний санхүү ямар байх хэрэгтэй вэ гэдэгтээ би хөдөлмөрлөдөг. А хөдөлмөрлөхдөө би дуртай юмараа аль болох сонирхдаг юмараа чаддаг юмараа олохыг хичээдэг. Тэрнээс зүгээр их мөнгөтэй би болох гоогүй те. Би бол жоохон мөнгөтэй байхыг хүсдэг. Гэтэ тэр нь мөнгөндөө гол нь биш. Миний хүсэж байгаа амьдрал дор хаяж тиймэрхэн мөнгө шаарддагна гэдэг надад төсөөл байгаа учраас тэгээ миний тэр төсөөлж байгаа амьдрал бүр ингээд ийм амар тийм бужи тийм бол биш. Зүгээр л би гоё орчинд амьдармаар байна. Эрүүл орчинд амьдармаар байна. Гадаа гоё байдаг. Тэг гэрээсээ гараад гоё орчинтой байдаг газар амьдармаар байна. Тэгэхдээ ямар мөнгөтэй байх хэрэгтэй вэ гэхээр харахаар бас мөнгөтэй л байх хэрэгтэй болчиход байгаа юм. Зүгээр тийм наазахын Монгол одоо угаасаа бүх орчин гоё биш байгаа тий бүх орчин хүүхдэд ээлтэй биш бла бла бла. Тэгээ тэрийгэ бодоход л мөнгө хэрэгтэй болчих жан. Би тийм орчинд амьдрамаар байна гэдэг тийм. Гэтэ энэ нь амар буруу агаад байгааз чам тий санагдаж байна. Одоо бусад улс орнуудад хичнээн тий зүгээр тийм дэлгүүрийн одоо юу гэдэг чинь тий нэг каст чинь ч юм уу худалдагч ч юм уу байлаа гэхэд тэр хүн гой орчинд амьдарч чаддаг болตก тий. Тэгэхэд бид нэр энд ингээд тийм гой орчинд амьдрахын тулд бүр экстра мөнгөтэй байж яг бас жоохон тэгжээж ингэж тийшээ очиад байгаа хгүй. Тийм ер нь бол. Тэгхгүйгээр яг зүгээр л
би basic уг нөгөө хамаагүй тийм тий зүгээр ингээд би чи хамаагүй зүгээр бүх хүмүүс л гоё зүгээр л тийм орчинд л байх ёстой баахгүй тий тий тэгэд энийга дагаж би угаасаа дараалал нь угаасаа одоо ингээд хүмүүс ингээд тийм орчинлууд зүтгээд ингээд яваад ирэн штэ тий Тэгээд хүмүүс ингээд дийлэнх нь одоо тийм газар амьдрахыг хүсээд ингээд боловсралтай болоод мөнгөтэй болоод ингэнгүүд аа хамгийн муухай газрууд нь тэрийг дагаад ингээд жоохон дээшлэлдэг л тийм зарчимтай юм шиг байлээ л те. Мэдээж амар шударга бус. Шударга бус байгаа тийм. Гэтэ энэ байдал аа нэг дахиад нэг 10 жил бол өөрөглөжлөх баха. Тийх баха. Тэ нөгөө хашаанда Шинтагаа юм цайх амдрыг гэлэн зүр юмнууд байгаад байна шүү дээ. Тэгэхээр бас яг өөрхөн хэмжээнд болгоод явж болно л та. Гэтэ тэгэл огт мөнгөгүй байхын зовл нь бас л хэцүү шүү дээ. Тэр тэрийг би нэг амар мөнгөндөө л биш л гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ би дуртай юм хийгээ мөнгө олж чадчихвэл Тэр бол амар ideal амьдрал гоос. Ideal тий, яг боломжийн яг л яа. Окей. Тийм л. Гэтэ тэгээ нам мам гэж сүмсө хөдөлтөхгүй. Амар уус төрж ээ. Тэгээ мөнгөний төлөө би өөрийнхөө тийм нэг жанжин шугамаа алдах эсвэл ахалтай. Тэр үзэл бодол юугаа. Тэгэхээр тэр мөрөлд ч чамд тийм гой орч тийм зүгээр нэг тийм нэг сонин орж ирж байгаа байхгүй тий. Тийм. За би энэ мөнгөөр нэг тийм хийсэндээ гэхээр нэг тийм санагддаг тийм. Тэгэхээр яг зөв юм хийж яг өөрийнхөө дуртай юм аа хийж олсон мөнгө бол яг айтерэт гэдэг нэг тийм аюуар орж ирэлтэй. Тэгээд тэр мөнгөийг ч гэсэн амар гоёор зарцуулах гэж байна шүү дээ. Амар зовж олцсон юм чинь. Тэгээд гоё мөнгөтэй олчвал тэгээд нийгэм рүүгээ буцаад ингээд гоё хандах тийм сэтгэл зүрэх байх хэрэгтэй. Аа. Бага угасаа. Би тэгээд юу яаж байгаа? Юу яа гэж бодож байгаа? Байрныхаа уртлын талбайг юу яагаад нэг зураг гаргаад тэгээд зүгээр юундаа өгчт юм уу гэж бодсон. Хараа дахиад миний ус. Аа, хорондоо тэгээд дүүрэгтээ өгч мөгөөд зүгээр окей би зүгээр ингэ хийцээм аа. Сонирхлоо аа зүгээр. Би мөнгө авахгүй. Аа, амар тэгэж үгээд толсоо. Зүгээр тгийж хийж өгөөд аа, хийж өгмөр санагдсан. Тэгвэл бол яг манай тэр уртлын талбай малбай бол ер нь жоохон эвгүй штэ. Хотын төв талбай, хотын төвд байд юм байж ээж нэг тийм нэг амар тийм сонирн байт юм аа. Тамих мамих татаал хүмүүс ч тэгэл нэг. Тэнгэс нь хажууд нь зүгээр хүмүүс үлгийтэй хөөхтдээ байж чаж ах шиг тийм нэг тийм ямар ч тийм нэг а хүн хүмүүний өөрийн гэсэн нэг юу байхгүй нэг тийм хүн хүнээ гэсэн нэг тийм нэг бодол байхгүй ч юм уу тэрнийг нь яг тэр орчин гэдэг зүйл өөрөө яг тэрнийг нь үүсгэд өчих юм бол оо энэ чи чинь хүүхдүүд нэрээ байдаг шүү дээ окей за би тийшээ очисон дээр юм байна гэдэг нэг жоохон тэгж бодогдохоор бодогдуулахар байх тийм л юм бас шийдэж өгөх ёстой юм шиг санагдсан Тэгээ ер нь бидний одоо энэ архитектор мэрэгчл, дизайнер мэрэгчл бол яг одоо энэ Улаанбаатар хот Монгол улсад маш их хэрэгтэй байгаа. Тэгээ зүгээр ч нэг дизайнер бишээ бас илүү сайн сэтгэдэг, илүү тийм юу байх хэрэгтэй нь. Арай л илүү л баймар юм шиг санагдаад байна тийм ба. Тэгээ ер нь бол угаасаа манай яг салбар жоохон манай салбар өөрөө жоохон ингэ хоцрогдмал хоцроод байна. Тийм. Аргуул Тэгээд чи залуу мэрэгчл гэж ярь. Залуу мэрэгчл гэж ярьдаг тий. Яг манай улстай бол. Яг муухагаар шулуухан хэлж жоохнороо байна. Манай боловсролын за багш нар ер нь жоох юм яа. Зүр яг зүгээр яг л үнэн байдал бол тийм. Зүгээр багш нар жоох юм яа. Одоо яг одоо архитектурын сургуулийнхан ном байхгүй. Ер нь юу хийдیں۔ Ер нь юу ямар ажлууд хийж ийн тий. Би ч гэсэн нэг тийм гой гой юм хийж байгаагүй угаасаа. Тэгээ би бүр ерөөсөө гой юм хийж байгаагүй. Өөрөө байх та. Тэгээд одоо ихтэй сайдэрсэн байж мэдээж магадгүй. Би тэр төгсөөд ингээд амар удацсан л та. 5-6 жил болчихог байхгүй юу? Тэгээ би ингээд
одоо гадаадын сургуулиудыг хардаг байхгүй юу? Амар тий. Бүр юу хийгээд байгаа юм бэ? Зүгээр инстаграмыг харж байгаа шүү дээ. Тий, зүгээр инстаграмыг харж байгаа шүү. Эсвэл инстаграм дээр альпаар тийм новшин амар тийм сая fucking futuristic юм хийгээд байгаа юм уу? Альпаар. Эсвэл тэр сайн прожектэд бол оруулж байгаа. Сайн прожектэд л оруулж байгаа л анхалтаа. Гэхдээ муу прожектүүд энэ харид хүү гэж. Муу прожект нь баг манай сайн прожект. Зүгээр яаж тийм амар сэтгээд байгаа юм бэ? Одоо тэр нөгөө нэг би ингээд сая арк ч юм уу эсвэл нөгөө нэг өөр бас ингээд архитектурын сургуулиудын ингээд аккаунтуудыг ингээд харангууд бүр ингээд бүр амар амар юм хийцэн байдаг. Супер креатив юм хийдэг те. Бүр арай л креатив. Би бүр ингээд хараад ингээд ойлгохгүй юм шиг. Энэ архитектур юм уу гэж те бүр энэ юу юм бэ гэж бүр ингээд царай мэрэ what the fuck гэдэ. Би тэгээ өөр хүн хийжсэн юмтай харьцуулахаар бүр ингээд цайлцал. Би зүгээр архитекторын дипломыг зүгээр ураа хийчихэд хүү гэж бодогдсон. Дипломныхаа ажлаас би угаасаа ичдэг. Би за яах вэ? За бас имлэг байсан. Аа. Тэг имлэгтэй би бол туртаа би имлэг хийсэндээ амар баярлагдав. Аа. Тийм. Тэгтэл Тийм бидний нэг сэтгэх боломжийг олгоогүй дээ. Тий санагддаг. Йоо, саяхан яг манай подкастыг сонсдог нэг охин бичсэн юм аа. Та юу архитектор нэхэм архитектор гэдэг мэдэж байгаа гэхдээ нүг юу Монголд сурхуу гадаад сурхуу гэдэг шийдэж чадахгүй аа. Аа, тийм их асуултууд айгүй хэрдэг. Амар хэрдэг. Би бол шууд За яг нэг жил Монголдо сурчаа. Тий энэхний жил нэг архитектурын түүх мөөх ч юм уу жоохон тийм имийг А тийм нэг сүөр нэг ганц хоёр нэг хичээл дээр шүү. А ордог за яг тэднэр ингээд нэг зүгээр үзчих. Тэгтээ нэг гүнзгий бити ор заяа. Зүгээр окей. Окей нэг юм байдг юм байна гэд мэдчих. Тэнгүүдэ шууд гадаад руу очиж сурчих. Тэгжэл би ер нь бол зөвлөдгөө. Зөвлөсөн л төө тэр аханд зүгээр надад тэгсэн дээр юм шиг санагдсан. Аха. Яг шууд эсвэл шууд баг шууд явсан ч зүгээр. Мм. Монголын улам Монголын яг тэр боксонд орохгүйгээр шууд гадаадын юу руу ороо шууд тийм гад юугаар сэтгэл шууд дараа Монголдөө үржээр fucking тэр гадаадын ямиг манад түгээлтэй те. Тэгэж л юу их юм шиг санагдсан шүү дээ. Чи юу гэж бодож байна? Чи ер нь Монгол Монголын Монголдөө сурчаад явсан дээр үү эсвэл шууд явсан дээр ингэж бодож байна уу? Хойлоо л ерөөсөө сурч үзээгүй шүү дээ. Тэр experience-ийг алдсан байгаа байхгүй юу? Тэгэд одоо угаасаа би дахид сурмааргүй сурахгүй гэж боддог. Тэр бас зовлон шүү дээ. Тэг ингээд манад одоо манай компани захирал те, анаграмын захирал өөрөө гадаадд тийм Монголд бас сурсан, Туркэд бас сурсан тийм experience-тэй юм байна байхгүй юу? Тэгэд тэр хүнийг бас амар сайн задлж өгсөн. Им шиг санагддаг гадаад сурсанараа зөвхөн Монголд сурсан бол авьяастай байла гэхэд тэр юм бүх юм ингэж задлж өгөхгүй тийм задлж өгч чадахгүй байх байсан. Ялангуяа тэр чинь одоо бүр хэдэн жилийн өмн юм бэ? 18 жил юм уу? Бараг шиг юм аа за. Тийм олон жилийн өмн Монголын архитектурын салбар бараг 20 жилийн настай л байсан болч таарах гээд байгаа юм. Тэнгүүд яг тэр хүний хувьд бол гадаадд сурсан амар зүг юм болсон. Тэгээ тэндээ ажиллах бүр санал авч исэн гэж байгаа байхгүй юу? Ажиллах санал авч исэн тэр том сургууль бүр том сургуулийнхаа бүр дээгүрч ихсэн. Тэгээ монголчууд ер нь амар сайн байдаг. Тэгэхээр хүндээ бол мэдээж асуудал байхгүй болчихсон. Тэгэхээр сургууль угаасаа гэтээ мэдэхгүй байна. Монголд бас сураагүй дээ. Сураад би бас нэг би миний хувьд бол нэг алдсан юм бол бас байхгүй л те. Тийм. Гадаадд явсан бол би нэг муу төрсэн юм бол байхгүй шүү дээ. Илүү сайн байх байсан уу гэдгийг бас мэдэхгүй. Өөрөө үзээг болохоор. Тэгээд бас гадаадд сурсан л болохоор сайн гэсүү бас биш. Бас биш. Yes. Тэгэхээр бас амар эргэлзээтэй. Гэтэ ер нь явцсан дээр ах уу. Тэг яваад очиад үзээ сурцсан. Тийм. Би бол яваагудаа жоохон харамсдаг. Огт яваагүй дээ. Герман уу? Тийм. Би айгүй их тэгж мөрөөддөг байсан. Тэрэндээ бүр бэлтжсэн хилмилийн сураад тэ огт яагаад яваагүй болоо гэх бас жоох айц юм л та. Зориг хүрээгүй юм уу?
залхуурц юм. Тэгэл нэг мэдсэн чинь төгссөн байсан. Нэг мэдсэн чинь ажилд орсон. Нэг мэдсэн чинь ажилд ороод 6 жил болсон. Амар цаг хугацаа бол үнэхээр маш хурд өнгөрсөн. Тийм. Чи гэхдээ яг сурж агаад явна гэж лөө төгсчөөд явна гэж лөө сурж ахтаа явна гэж боддог л юм. Тийм, сураад хойсон нөгөө ячаал тэгэл явна гэдэг дүгнэлт. Тийм, шаардлага нь тийм байсан юм а бакалавр нь. Монгол сургуультай 2 жил сураад явах ёстой ч байсан билүү нэг тийм байсан юм уу? Тэгээ 2 жил болцсон чинь нэг ямааргүй санагдаж манагдал нэг тэгдэг дээ. Хоромтой шоудаж маудаад. Оо, залуу нас дээ. Тэгэл айсан баха. Би ер нь жоохон айсан. Одоо бодоод тахт. Одоо ч айж байна. Ерөөсө явж үзээг болохоор. Яа. Ер нь тэгэд гадаадын тэр оюутнуудын ажлуудыг зүгээр хараал зүгээр би айдаг гэж. Бараг манай том архитекторуудын сэтгэж чадахгүй юмнуудыг сэтгээд ингээд бүр ингээд яатсан юм шиг. Яаж мэдгүй програм дээр яаж ажиллаад ийтийн скил мил нь бүр арай л дэндүү те. Сургалтын систем нь өөрө шал ондоо байгаад гэж. Манайх жишээ нь за ингээд багш нарыгаа би бол одоо бодоход голж байгаа юм. Тэгээд no offense те тэдний буруу биш. Угасаал тийм л байгаа юм чинь. Тэгээд дээрэс нь манай ангийн систем болдгоо. Одоо ингээд гадаа сургуулиудын чич гэсэн очиж үзсэн шүү дээ бүр тийм сургууль дээр. Тийм анги биш байхгүй юу? Надад тэр амар одоо бид нэр ингээд гадаадд сурсан CV хүүхдүүдийн CV айгүй хэрдэх байхгүй манай компани дээр. Тэгээс ингээд CV-г нь харангууд бүр бас амар гоё ажлууд нь. Тингээ анзаараад байхад дандаа багаараа ажилтсан ажлууд байгаа даахгүй юу? Тийм багаараа ажиллах боломжийг бид нэрч юу? Бид дандаа ганцаар ажилтдаг гэсэн тий. Тэгээ одоо ингээд ажил орж ирж байгаа Монгол сурсан хүүхдүүдийн над дээр ч гэсэн тэр асуудал тулгарсан. Хүнтэй ажиллаж өрөөсө чаддгүй. Тийм сураагүй. 10 жилдээ ч сураагүй, их сургуультай ч сураагүй. Тэгээ нөх хүнтэй ажиллахаараа санал бодлоо хуваалцаад ингэж чаддгүй. Дандаа ингэ бие төвтэй хүмүүс болсон. Тийм биш үү? Тэг ингээд гадаадд сурсан CV-нүүдийг харахаар дийлэнх нь багаараа ажилласан. Тийм гоё яваад байгаа байхгүй нэг тийм гоё. Тэг ингээд тэр хүмүүс ирээд ингээд шал ондоолоо гэдэг юм. Тэгээд гадаад ихтэй зөндөө хүмүүс архитектураа сурч төгсөж байгаа юм билэ. Манайд бол CV-нүүд ирдэг айгуун мундаг хүүхдүүдийн. Одоо нэг хүүхд ажиллаж байгаа. Аа, бүр гоё Ливерпулд сурч ирсэн заяо. Англид. Тэг шал өөр төхүү дээр хүүхд гэж багаар ажиллаж байгаа байлна. Сэтгэж байгаа бай, сэтгэл зоригтой. Бүр амар аха. Ингээ өөрийгөө илэрхийлж мэлэрэ хийлж байгаа нэг тийм зоригтой. Би нэг хими аа тий. Би нэг хичи, хоёлын хичи тэгчи амар гоё багаар ажиллаж чаддаг. Надад тийм байхгүй. Би бүр ингээ өөрөө л зовоо шаналал яваад идэг тийм юм билэн шт. За тийм би л хийх хэстэ чадахгүй л тэгсэн би л хийх хэстэ гэл. Тэггүйгээр ингээд яах вэ хүү гэний юм. Тийм ерөөсөө байдг юм билий. Тэгээ ерөөсөө ингээд өөрийнхөө хийсэн ажлыг танилцуулж чаддгүй бас. Монгол юунд их сургуульд тэрийг бас олигтой суулгаж өгч чадаагүй. Тэгээ нөгөө манай захирал ингээд ярьдаг хгүй. Сургууль дээр ингээд 7 хоног болгон бид нар хийсэн юм аа ингээд бүх оюутнуудын урд ингээд танилцуулдаг байсан. Йоо. Бүр баян ингээд хийсэн юм аа танилцуулдаг байсан гэж байгаа юм чам. Тэгээ бүр ингээд ангилтай яах вэ гэж. Хамаагүй төнгөд тэр хүн ингээд шахаж өгч байгаа байхгүй тий. Олны өмнө ингээд. Олны өмнө чи гарын шүү цаг ялсгээ. Хичээл за за гэж. Тэгээд өрсөлдөөн мөрсөлдөөн үсгээл. Тэгээ ангитай биш ингээд том задгаа ингээд заална коридорт ч юм уу. Ингээд бүгдэнд нь зориулаад ингээд багш нарын урд нь суудсан хонь бүх хүүхдүүд ингээд байж байдаг. Бас жоохон шахаж пүүшлж ин шт тий тэр бол амар пүүшлэн шт. Би санаа зовсондоо хийн шт гэхэр тий. Пустаса дутуу байхгүй гэд ичгүн ичмээр байхгүй тулд илүү хчээд мэдхгүй л ингээл бид нэр ингээ анзаараад тахад багштайгаа ганцаараа уулзаад ингээ юм хийгээд байдаг. Тэгээ тэр багшд ч гэсэн амар лээ. Хүүхд бол нэг хүүхд бүрчлэн дээр бүр ёо оюутан бүрчлэн дээр бүр дээр ингээ юм яриад ёо тэрний орон зүгээр багаараа сайхан амар прожект хийгээд төгсгөөс хаггүй юу? Тийм, багаараа ажиллах хэрэгтэй байсан. Тэр чинь нэг хизээч архитектур нь яг нэг хүний санаа байдаггүй шүү дээ ажил дээр ч гэсэн. Тийм шүү дээ. Ерөнхий архитектор байна, концепцаа ерөнхийд нь гаргана. Тэгээд олон хүн ажиллаж байгаа шүү тэн дээр. Тэгээд тийм л юм аа. Айгүй их асууж орж ирдэг айгүй хөөрхөн. Тийм, ер нь орж ирдэг тий. Тэгээд одоо энийг сонсоорой. Энийхээ линкийг явуулаа.
Яг тэдээс тэд юм яа тийм сайн сонсоорой. Чамаст энэ бас юу зурх чухал юм уу хол уу гэж асуудаг уу? Аа, тий, нэг л зурх чадвар мадар. Зурх чадвар, тооны чадвар мөн хэр чухал вэ гээл те. Ээ. Чухал биш. Ээ, нэг чухал биш те. Зүгээр сэтгэх л. Тий. Өөрийгөө задлах тэр нөгөө нэг а нэг тийм сэтгэлгээл айгуу чухал юм шиг санагдаж байна. Гэтэ яг мэдээж зурх дээр гэдэг чинь зурх гэдэг чинь бүр ямар уран зураг зурх гэж байгаа шүү дээ, тэ. Зүгээр л концепт гаргаж ингэж айтахан тэ ингээд яг өөрхөн бодож байгаа ямиг ингээд бичлээ, битэн бит болгож ингэж гаргаж ирэх тэр л зургийн скиллийг л өөртөө эзэмших хэрэгтэй тэ. Скетч. Тэ скетч хийгээл тэрнээс биш нэг тийм амар уран зураг хийж ингэж яруу байх хэрэггүй. Тонны юу бол бас Э инженер биш болвол нэг амар. Тийм, суур байхад бол зүгээр юм байна. Гэхдээ бүр яг хамгийн чухал зүйл нь биш. Гэхдээ архитектур сонирм мэрэгжилтэй. Бүх юм холилддаг. Бүх юм л мэддэг байл уу гэн зүгээр. Тийм, яг бүх юм л мэддэг байх хэрэгтэй. Ер нь нэг тэр хүн, нэг тим одоо тий хөгжимчин хүн чинь нэг тэгж амьдрдаг да. Тэнд нь тохиролж тим юм хийндээ. За урлагийн заал чинь нэг тим юмнууд болตก тэр урлагийн зааланд тичнээ хүн цуглт гэмчин за нэг тиймэрхүү байх юм байна. За тэгээд 0 нуул нь ургаалгын өрөө юм байх юм байна. За саунд фитнес чинь нэг тиймэрхүү байдаг таа гэхэл ер нь бүх төсөөлөл төсөөлөл ингээл ер нь бүх химийг л амар мэддэг байх хэрэгтэй. Тийм одоо саунд бид нар басан басан орохтой тэр ингээд ордсон хүн л ер нь амар сойлгоно шүү дээ. Тэнгүү тэр экспириенсээсээ дээрэс нь нөгөө стандартаа оруулаад тэгэл цохолтой. Тэгэхээр үнэхээр нэрэ байгалийн олон талын мэдлэгтэй байх хэрэгтэй тийм бүх юм мэддэг. Бүх юм сонирхолтой хүн бол ер нь хол явна дөө. Тийм ихрийн ордынх нь ер нь аа ядаргаатай биш. Ихрийн ордынх нэг амар ядаргаатай заа ингэ дандаа нэг дингдэг. Бүх талын мэдлэг юм дээр ингэ мэдлэгтэй ингэ та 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 гэдгснээр нэг ч юм дээр юм бүтэн том мэдлэг юм сайн биш тийм. Сайн биш заа юу. Зүгээр бүгдэн дээр нь зүгээр так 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 гэдэг нэг тийм мэдлэг үнсттэй. Зүгээр л тэрэн дээр л ингэж явж идэг. Тийм, тиймэрхүү хүмүүс ер нь. Тэрнээс биш яг нэг тал дээр ингэж бүр гүнзгий явж хөрөсө чадаагүй. Ихрийн ордынхан би яг тийм шүү гэлээ. Яа би бас ингэж хараад тахна ингэж юм юм их жоохон зах зухаас нь ингэж жоохон тагтагтаг юм мэдчихдэг. Тэгсэн ер нь яг ингэж гүнзгийрсэн юм гэсэн чинь. Юу ч байхгүй гэж. Тийм, тэгээ хэрвээ архитектор болох ч байгаа ер нь дизайнер болох ч байгаа болвол тэр талын одоо янз бүрийн олон төрлийн ямиг мэддэг байвал зүгээр. Тийм. Инженерчлэл ч гэсэн сонирхолтой хэрэг. Улс орны янз бүрийн олон улсын тухайч мэддэг байх хэрэгтэй. Тэгэл. Тийм. Байгалийн юу ч гэсэн мэддэг байх хэрэгтэй. Тэр чинь амар хамаатай. Нар салхи мал юу вэ дий те одоо бөө юм байгаа. Тэгэл. Тийм. Тэг хүн амьдрах орчныг нь гой сайхан гаргаж өгнө. Хүний сэтгэхүй бас дээрээс нь чухал. Хүн яаж behavior нь ер нь хүн ямар behaviorтэй гэдэг гэдг нь хүртэл чухал тий. Psychology ч гэсэн чухал. Sociology гэж. Тэр нь ч гэсэн чухал. Ерөөсө нэрэл тэнгэ бодгаар архитектур танхим бүх хичээл орох ёстой юм шиг. Бүх хичээлийн 101 гэдэг шүү дээ тий. 101 эхний хичээл. Эхний хичээл нь бүх хичээлийн эхний хичээл ордог байх хэрэгтэй юм шиг. Тэгээд суур мэдлэгийг бүгднийг нь олгоод. Аа. Тэгэхээр хизээр сурч төгсгөхгүй. Төгсгөхгүй шээ. Тий. Гэтэе ер нь бол мөрөөдөл бол архитектурын бүр шүтээсээс гараад. Тусдаа яг бүр архитектурын том сургуул байсан зүв тий. Тий. Монгол улсын архитектурын сургууль. Яг Монгол кампус мампус гэж байдаг болохоор нөгөө гадаадын сургууль чинь ингээ нэг том кампустэй тий. Тэгээд нэг сургууль мөртлөө дотроо ингээ тутаа тутаа байруудтэй. Кампус дотроо одоо тэрнийх нь байр гэл архитектурын байр гэ тустаа тий тэрнийх нь архитектурт зориулсан төлөвлөлттэй сургууль байх хэрэгтэй юм шиг санагддаг. Одоо энэ шүтээс бол танхимын юутай яг архитектурт зориулсан тийм төлөвлөлт байхгүй. Ерөнхийдөө нэг жоохон гологдоо яваад идэв штеп. Эхлээд ширээ мэрэн нэг тийм бид нар багтахгүй штеп тий. Том нөгөө нэг борд мордтой ингээд
Янгуут нэг ширээн дээр яачж байх хэвээр сандал мандалн дээр төшүүлж ингэж зурж мураа. Хоёр ширээ нийлүүлж мийлүүлээл. Нэг тийм болохгүй байгаа байхгүй. Тэгээд тийм чинь архитектур ялангуяа танхимын байж болохгүй. Ялангуяа семинар бол. Бүр зүгээр задгаал. Задгаа бүр ингэ том те. Нэг тийм тийм байх хэвээр юм шиг үлээ. Гэтэ одоо тэгтэ ер нь хүмүүс борд дээр юм хийдэг юм уу хийдэж байгаа юм уу? Мэдгүй. Бараг хинх нь одоо компьютер дээр хийдэг болсон багшууд уу? Тийм. Мэдгүй. Мэдгүй би одоо сайн мэдгүй л. Одоо ер нь бараг шууд компьютер дээр хийдэг болчихвол амар юм шүү. Борд морд гэж заварч хаар. Яг нь бордон дээр хийдэг л ахал та. Эхний 1 2 дугаар курс дээр бол хийхэд асуудалгүй бах уу? 3 4-өөсөө шууд шууд л ер нь компьютер дээр гэлсэн. Бид нар бүр төгсөн төгслөө гараараа зураа ястэ. Диплом хүртэл гараар зураа. Тэгсэн шүү. Тэрний хэрэг ер нь байгаа шал стюпид за. Тийм. Гүй, диплома яала? Гараараа зурсан. Үгүй, юун дээр зурсан штэ. CAD дээр хийсэн штэ. CAD дээр илүү. CAD дээр. Тэгээ гараараа. Тэгтээ AutoCAD-ыг манай сургуульд олигтой заагаагүй юу юусуу заа юу. Тийм. Шал тэнэг бүр ёо. Зүгээр командуудынхын нөгөө нэг shortcut-уудыг нүгсэн заа юу. Тэгээл нэг би бүр санахчгүй. Нэг нэм нэг принтерлцэнд нэг юм нэг юм нэг 10 ширхэг хуудастай нэг юм ном мөн бэдэж штэ. Тим ном өгсөн. Тэгээ болоо. Тэг хичээлтэй суудаг байсан. Тэгэд май сураараа гэдэг үсэн. Тэгэл тэл тэрнийг нэг анги мангихнаас асууж ингэж аа энэ яах юм бэ гэд тэгжиж нэг сурч исэн санагдчихэ. Би тэгээ скетчапыг би заяа бэлгүүдээр залгуулж исэн. Яа. Тэг рендергүүл диплом хийсэн байгаа юм да би бүр аим шигтэй. Зүр скриншот скетчапынхаа скриншотыг авангуута. Тий скриншот авчихсан тий. Тэгэнгүүтээ фотошопоор ингэж мод зод тавьсан жоохон. Йоо, одоо харах би харсан сүлд бүр аниго. Гэштэ. Дээрэс нь бөөлчих юм бөөлчөө те. Бараг ингээ шатааж матаагаар ингээ. Уул мөргө болго. Уул мөргө. Би энэ юм хийгээгүй. Ай, трэд дэ. Эмрёрёй. Гэтэ би л өөрөө эмлэгээс ичдэггүй. Гэш. Би эмлэг хийсэндээ л амар баярладаг би. Тэ уус амар хэцүү. Стандарт ихтэй. Тий, стандарт ихтэй. Тэгээд дээрэс нь би яг нүг тэр үед чинь яг төлөнхийн эмнэлэг амар хэцүү байсан үед гимтэлтэй байдаг л яд уулаа. Тэгээд төлөнхийн эмнэлэг гэж баг байдаггүй. Тэгээд гимтлийн нэг хэддүүр таварчулээд 0 тавартан ч л мэдхгүй мартчихаа одоо. Ямарсан амар хэцүү байдалтай байдгүйсэн. Тэгээд би яг окей, яг төлөнхийн эмнэлэг Монголд хэрэгтэй мэн. За би төлөнхийн эмнэлгээр хийчихээ л тэгэл хийчихсэн шүү. Яг судалгааныхаа үндсэн дээр би шууд за ийм юм Монголд хэрэгтэй байгаа юм байна тэр өөрөө хий гэж шийдэжсэн. Тэрнээс би яг анх бүр юу хийж гэж бодчихсон. Скейтбордын талбай хийж гэж бодчихсон. Яг тийм. Талбай байхаар тэгтээ архитектурт ордог. Ордгоо биш үлээ. Эсвэл би нэг тийм заалах уу, тийм тэгснэ ингээд дотроос скейтборд ингэж хийж мэдэг те. Тийм юм хий гэж бас бодчихсон. Тэг одоо тэр биелэх баха нэг өдөр ууха мууха гэд нэг тийм хийцэн байсан өрнөх би намын сайн яжсан тийм те тэгж аваад бит хоёр үзүүлээ айдраад те тэгтээ бас л аймарсэн шүү диплом хийж хаад сандраал 2-3 ментал брейкдаун болол ментал брейкдаун болсон уу Болсон шүү дээ. Тэр чинь тэгэл. Яг дипломныхаа шүн нь маргааш нь дипломаа хамгаалах гал шүн нь нойргүй хоноод нэг 2 цаг унтаж аваад усанд орчихвол хөрхий манаа муу найзууд нь байдсан. Бимбам бимбам. Уруулаа тус тустай хийсэн юм уу? Тустай хийсэн шүү дээ. Хамтдаа хийгээгээ. Би л бүр тустай хийсэн амарсан сандیں۔ Яг тустай хийсэн. Чи хаана хийжсэн? Гэртэ хийжсэн юм уу? Би гэртэ хийж. Би бүр офис түрээслэг нави офисыг. Оо бэж бэж. Шүнөөр түрээслэлд хийдэг ус шьд. Түрээслэгч яах вэ? Шүнөөр нь. А би нөгөө нэг намитай хамт анаг үгүй тэр хөрнө хэднэрээ ажилтдаг байсан нэг NAP ч үлээ. Тэр мэрэн дээр очиж хийдэг байсан л үү те. Ямар ч бас амар их хотоор явж ирсэн. Энд тэнд хонж мон, энд тэнд шүн мөн. Тийм, тэгэл макет гэх. Нүү өөр өөр багш дээр яатсан шүү дээ хоёлаачаа. Тийм, би ч намглан багш дээр. Намглан багш дээр, тэргэл пүрв багш дээр, пүрв эрдэнэ багш дээр, би цоо багш дээрсэн. Тэгээд өөр өөр багш дээр яатсан болохоор
нөгөө нэг би тэнгүүд нөгөө намтай хамт шууд юу ягаал зарим нэг юмудаа юу ягаал тий би бас зарим юма хүнээр хэлгүүлчихсэн макета бол хүнээр хэлгүүлчихсэн би юуга тооцоогоо хүнээр хэлгүүлчихсэн тооцоогоо ч гэсэн би бас хүнээр хэлгүүлчихсэн баха гэтээ ер нь яг мөнгөний нөгөөл 100% өөрө хижээд хүйж төгссөн юм байт юм уу гэж байдаг хөө нэг мундаг охин байдаг гэсэн санаж байна уу хин блэ эрк үгүй нэг мундаг охин байдаг гэсэн юм аа төвшөө тэр тийм нэгдэг тийм жоохон ихч юм шиг ихч байсан санагдаад байна тухайд тухайд ихч байсан гэтээ ихч биш байсан ч гэж магадгүй тэр тэр охинтой тэр аймлаг тий тэр охинтой би таарсан уу таарсан гэтээ миний зинтлэг үлтэй намайг танихгүй бах Нама байдгийг мэдгүй бах. Намаг энэ дэлхий дээр оршин буй тогтнож байгаа гэж мэдгүй байгаа. Жапан тавны эдийн тарсан бүр амар гоё ихч харагчилээ. Ганган тэр нэг тийм тийм зүүн зарайтай шүү дээ тий. Амар зүүн зарайтай. Нэг тийм гадаач юм шиг. Тэг яг тийм л ерөөсө хөксөж мөксөрөг байлаа гэхгүй юу. Тий амар гоёэр байлаа. Тэг угсаа шууд ингээ харахад л мундаг харагчилээ. Йоо. Мундаг яваа байх уу? Мяч үгүй зүгээр яг хийжсэн тэр минутын чинь санаж байна уу? Санаж байна. Нэг лаг юм хийгээд байсан байхгүй юу? Амар лаг макет хийчихсэн. Амар лаг макет хийчихсэн. Би танарт яг юу ярьж үгүй заяа. Яг ингээ Монголын одоо Монголын гинэ Улаанбаатар яг төв зам байгаа шүү дээ. Ихтлгүүр одоо тэр Орс хүүхдийн нүн юм төвшүүдэн уртал Тлускай гээд яг тэр замын яг дээгүүр нь юу одоо Чикаго эдгээр шиг нүг ийм дээгүүр нь явдаг галт тэргийн метроны ийм зам хий гэж яжсэн тий. Тэгээ тэр нь ингээд бүр ингээд нэг тийм сонин ийм хэмэтэй ч үл нэг тийм нэг зүүн байсан юм. Барилгатай байх ёстой учраас ингээд зогсоолууд нь янз бүрийн архитектуртай ч үл нэг тийм лаг юм хэлсэн байна. Амар зогсоолууд нь яг тэр тэнд байгаа барилгатайгаа ингээд нөгөө нэг юу яах вэ? Түүхтэйгээ холбоотой ч юм байсан тий. Концепт нь бүр амар гоё. Бүр арай л гоё. Тийм бодож байхгүй нэр юу байж вэ? Юу хийжсэн? Тэр тэгтээ бүр арай л гоё ихчтэй. Гоё хин билээ нэр нь. Харин нэр нь орж ирэхгүй байна. Од авч тэр чи өөрхөн. Яарсан төвшин тэр идэр аа төвшин авч тэр амар нэгдэг байсан юм. Тэ нэг онц сурдаг гэж. Тий. Од хэрэл тэр идэр амар нэлдэг. Тэ би тэр тэгээд яг ингээд зүгээр харахад л мундаг тий харахад л мундаг гараад яг Japan Town-ы тэнд ажилдаа явах замд би харсан. Тэгээд гэл за цаг л чи жоохон мэдлч зинлэхгүй байсан юм уу гэж. Гэхдээ тэгээд тань байж багтаа ба. Сандрал тэгээд корона марона тэгээд ирсэн гэж. Яа. Тэгээд хоо гэл өнгөрсөн. Ямар хөцтэй байсан. Оо ядраа байсан шүү дээ. Лаг цувтай ч үлээ өвөл илүү хизээл дулаахан ч байсан билүү. Намбар юм болов өмнөх өмнө намбар юм болов масккүйс юм орчсон. Тэгэхээр намбар юм байна. Намбар юм байна л та. Тий, тэгээд гоё цувтай, урт цувтай. Хөөрхөн хийгэрэн юм уу? Хөөрхөн байна, хөөрхөн бил. Яг л барих гэж зөксөж байсан. Яг л нүний ойтон байхад нэг хөөрхөн юм байсан. Тий, нэг тийм халдшгүй те. Нэг юм ойрт чадамгүй. Тэм тий ингээд эгөөс би хүнтэй дүүцэхгүй юм байна. Очоод чаях уу? Тийм vibe дүүцэхгүй юм байна гэж тий. Яг тийм хүмүүс ёо яаж тийм бит юм бол. Гэтэ амар nice хүн байсан ч гэж магадгүй л дээ. Угүй тэр угаас амар гоё ааштай байсан юм аа. Ганц хоёр юм ярьж үзчихлээсэн л та. Тий. Гэтэ бид гуравтай бол нийлхэрэггүй гэж. Бид гурав бол яг хүүхэд байсан байгаа байхгүй дээ. Ёо бид гурав баг ямар галцсан сонир хүүхдүүд вэ л гэж боддог байсан баг. Тий, ер нь жоохон айлгуу ч юм шиг тий ингээд чанга чангын нэлдэл. Нё эднэр нөгөө яг нөгөө нэг хатан тийм л насан дээр явж байгаа юм байна л гэж утсан байх. Одоо ч гэсэн тийм насан дээр байдаг ш. За за тэгтээ series гэдэг мэт series болно л та. Тийм тэгээд тентер ихчийг нэрийг нь мартчихжээ. Харин яг чи нэг юм уянга ч юм уу тийм vibe орж ирдэх юм. Уянга мэдгүй за ямар ч гэсэн нэг тийм чимэг мэмхтэй байсан юм байна. Аа чимэгтэй байлуу. Нэг тиймэрхүү юм хальт орж ирээлэн. Чимэг мэмхтэй л байсан тий. Тэгээ. So cute. Эсвэл гоё ихчээсэн. Тэгээд энэ ёо энэ ихчийг бүр подкаст дээр бүр амар. Хоёлаа нэг хүн ярддаг нэг одоо хүмүүс хайгаа наач. Бити хараслаарэ. Харин тийм. Энэ бол бит хоёр муухайгаар юурээс яриаггүй те. Тийм. Оронгуудаа тэгээ баах юм асууод унт шүү. Тийм. Эсвэл гоё их гоё ихчээл гэж бит хоёр ярьж байгаа мó. Найзалуутай байна уу? Нөхөртэй байна. За за. Тийм. Яах гэж байгаа юм те нөхөртэй.
тий ер нь гэхдээ гоё мэрэгжил шүү. Тий, өстой гоё мэрэгжил. Тэгээд та хэд гадаад руу нэг try хийгээл үзэхгүй юу? Бас. Yes, try хийх. Хамгийн хэцүү сургуулиудын нэг байх гэж бод. Мэрэгжлүүдийн нэг байх. Тий, хамгийн хэцүү мэрэгжлүүдийн нэг байх. Тэтгэлэг нөө улсын тэтгэлэг эднэр архитектурын салбарт байдаггүй байх. Тэгэхээр тухайн сургуулийнхаа тэтгэлгийг л олох хэрэгтэй. Тийм. Тухайн сургууль яг орхож байгаа сургуулаа сайн судлаад тэгээд тэр сургуулийнхаа тэтгэлгийг юу яаж олох хэрэгтэй те. Үгүй бол амар өндөр төлбөртэй. Үгүй бол архич бүр аимшигтэй юм байсан. Амар юу байлаа бүр. Тэг тэтгэлэг байхгүй. Тийм. Тэгээд дотор нь ингээд би сай арк сай S C I зураас дангуур зураас ARC Science Architect Science Architect гэвэл заа. Тэр тэгээд тийшээгээ би яг орж исахгүй байрлах дотор нь тэгэнгүүт ингээд нэг тийм яг нүг анги гэж байхгүй. Ингээд зүгээр заал, тийм том зааланд. Тэгээд багш нь ингээд яг тэр зааланд голдоо ингээд хүүхдүүд нь ингээд компьютер төр ингээд бүгд ингээд суудсан заа юу. Компьютерууд нь дандаа юм том процессортой байгаа хөт өндөр хүчин чадалтай компьютеруудтэй. Тэгээ бүгд ингэ сууж муугаал. Тэгэл багш нь яг ингэ л дунд нь ингэ л гэж ингэ л заяа. Тэнгүүт ингэ хажуугаар нэг коридор явж байгаа. Тэр коридороор нь ингэ юу хүүхдүүдийнх нь хийс оюутнуудын хийс ажлууд тэгэл ингэ л зарим яг тэр коридорн дээр нь бас ингэ заримдаа ингэ юу багш нь ингэ юм ярьсан хүүхдүүд нь дахиад ингэ тойроо суудсан. Зүгээр л амар тийм жоохон чөлөөтэй. Яг нүг анги гэдэг бокс байхгүй шиг ингээд тент яг ингээд тийм анги тийм бокс байхгүй зүгээр ингээд задгаа. Тийгэж амар сэтгэл юу ялсан. Тэг ингээм том заалнууд амар олон. Тэрэн дотор ингээд нүг үзэсгэлэн нэр ингээд хийдэг. Одоо хичээлийн төгсгөлт ингээд нүг хийсэн ажлуудараа татадаг ингээд амар том үзэсгэлэн хийд юм шиг үлээ. Тийм л том дандаа заалнуудтайс. Тийм орчин цурмаар байсан юм уу л байна. Тэгээд нэг тийм хийцлэл нь тэр барилгын хийцлэл нь нэг тийм урт гонцгой урт юм нүуний юу? Коридор шиг заяо. Тэснээ ингээд том заалнуудтай. Тэгээд нүуний юу? Айгу тийм төмөр хийцлэл. Төмөрнүүд гэсэн хинхтэй ингээд төмөр шат маттай заа. Тэгээл зүгээр гипсэн юм нүуник юутай? Саарал. Илүү тутам юм ерөөс байхгүй. Тэгснээд no skateboarding гэж. Тийм анхааралгүй юм уу та за. Тэгээ зарим нэг ганц хоёр хана юугаа багна ингээ дан граффити хийж мэтсэн. Тийм биз. YouTube мөв ухвал. Оо тийм байж магадгүй шүү дээ. Тийм. Ян зүрийн сургуулиудын school tour мөр гэл тээ. Байж болох. Комментар эднэр байд юм аа. Би ус тиймэрхүү үзэж атарах дуртай. Тэгээд нэг сонирхолтой факт хэлэх үү? Тэгээд нэг 70-80% 70% нь Аз хүүхдүүд байсан. Ваа, Америкч тэг Калифорни. Тийм, Калифорниын Лос Анжелес хотын Сай Арк сургуульд 70% нь Аз хүүхдүүд байсан. Нүдний шилтэй Аз хүүхдүүд заяа. Хар арьстангууд байсан. Яг нүг шар одоо тэн нүг Caucasian хүүхдүүд бас байсан. Тэгтээ 70% нь Аз. Тэгэхээр сонирн байгаа байхгүй юу? Тийм. Эмхтэй, эрэгтэй Аз хүүхдүүд ихэнхтэй эрэгтэй хүүхдүүд байсан. Би бүр ингээ хүүхдүүдийг нь харсан цаа дандаа. Гэвч би тэгээд хамгийн гол нь зүгээр ингээд оронготой би зүгээр юу тэгээ англиартай би зүгээр энэ танаа сургуулийг сонирхож авч байгаа маа ороод үзчихүү гэсэн чинь үүдэндээс их чинь хар их чинь окей, sure. Гэж мэн цаа тэгэхээр окей гэсэн би шууд ингээд шууд англи банглын ингээл яваад гарчихсан шүү дээ. Амар гоё тэгээд манай тогтуу надтай хамт явсан байдгийн. Манай Are you Edward? Тэгээ бид хоёр тэр өдөр чинь баахан Лос Анжелесаар бас баахан явсан. Гой гой. Яг тэгж явж байхдаа надад тэр Are you Edward гэдэг түүхийг ярьсан байдгийн. Үгүй. Яг тэгж явж байхдаа бид хоёр Are you Edward гэдэг хүнтэй чинь тааралдчихсан. Яг Монгол хүн амар мэдгэцтэй юм байл штэ ингээд явж ирсэн аа гин. Энэ яг Монгол хардад ахчихно гэсэн чинь тогтоо харж байсан. Оо энэ нөгөө хин биштэй гэснээ мэдлж итэр ёо. Forever funny тэгэл. Тэгэд гадагшаа оюутнууд бас тийм гадагшаа сайн яваад нүдэ нээгээд Монгол тархиа нээгээд боксносоо гараад тэ тгийж үзэх хэрэгтэй ах уу. Тийм. Аа тэг хэрвээ боломжгүй бас байж болно. Тийм боломжгүй байв. Монгол сураад бас боломж байгаа. Тийм боломж байгаа. Монгол
сураа. Тэгээ хажуугаар нь YouTube дээр олон архитектуруудын, архитектуруудын лектор, мэгчур, лекц мэгцгийн сонсоод үзэж болно шүү дээ. Тийм. Тэгжиж бас. Намайг чинь би яагаад арай гайгүй байж чадчихын гэхээр сайн ментортэй л одоо учирсан байдгийн. Тэр хүн маань маш их зүйлийг зааж сургасан байгаа. Тэгэхээр сайн багш, сайн ментор гэдэг бол маш чухал үг нь бол. Тэгэх хүн болгоно надтай над чиг адтай тийм ментортэй байж чадахгүй л халтаа. Тэг өөрөө ментор болно. Тэгэрэ. Хөгшрөхөл хэрэгтэй л тээ. Доор хойж. Тэгвэл одоо юугаа чинь юм бэ? Чи миний ментор болооч. Аа. Ментор чинь сарын 3 сая. Юу. Нэг хүний. Тэг 5 хүн авна. Яа. Тэ ер нь сайн багш, сайн тим хүнээс сайн зуураад сайн тархийн сайн сороод аваа. Ухаа тухаа тэ. За тийм байна да. Ямар их архитектур ярьж байгаа. Харин гоё яла тий. Гоё яла. Ойр дээрээ юмш тайлаа тий. Тэгж байгаа анаграмын хоёр хүнийг чочноор оруулъя. Тэр уучрал гээд очих гахыг уу. Ёо, ямар гоё инстаграм юм бэ. Тийштэй амар гоё зурд тийш. Өө тийм бас нэг юм хэлэхэд тэр хүн бол архитектур хүн биш гээл бод. Тэгэхэр бас яг сургуул ер нь хамаагүй багахгүй. Бас сайн ментортэй. Бид чинь бүгд нэг ментортэй шүү дээ. Тэгээд тэр хүн зураач хүн юм уу те? Аа, тийм. Яг зураач бас биш ээ. Гэтэ тийм урлагийн салбар л гоё л юм. Манай подкастыг сонсч юм уу? Үгүй хаа. Оо, аа дэш. Тийм, сонсдог гэж би бас сонсоогүй. За, за, за. Айгуу лаг зурдаг гоё ах байли. Тийм, амар зурдаг шүү дээ. Ёй. Тэгээ архитектор мүү те? Юурс архитектор. Одоо л манай сурч байгаа. Тэгээд архитектураар ажилладаг. Тэгээ манай интерьер дээр бол бас айгүй мундаг. Харин тиймээс нэ. Тийм, интерьеруудыг ер нь ихэнхийг нь баддаг. 80-90% та баддаг. 80% та баддаг. Тэгээд үрчивэд ер нь тэгээ зохион бас. Гэтэ илүү интерьер, graphics амар сайн хийдэг. Graphic талтай бол манай бүх гоё графикуудыг хийдэг тийм. Хүн байгаа. Тэгээ урлагийн мэдрэмж тэрэн дээр илүү бас ажиллаад байгаа юм л та яг. Мөнгөний мэдрэмж нь яг давуу тал болдог тиймэрхүү юм дээр. Амар гоё графикууд идэв чинь. Яг ингээ Pinterest дээр тавьчих юм бол ялгагдахгүй тийм гоё гэх юм уу? Pinterest дээр тавиасаа. Хүмүүс нэг Pinterest-ээс хараад шимш хараад хийдэж штэ. Яг тэр жишээ шиг л. Жишээ шиг юм хийдэг аа. Тэгээд мэдээж залбаа байна. Өөр чи яг подкаст нэ хэнийг оруулах юм? Тэнгэс үү? Би бол шууд ганзаа ах залбаа хоёрыг гэж бодож байгаа. Гэтэ ингээл тэгэл л л тээ. Жохон ингээд ганзаа ах чи сонсдог бэ гэд. Ганц хоёр сонсож үзсэн гэсэн. Гэтэ тогтмол ол сонсдог уу? Манай залуучууд илүү сонсдог гэж магадгүй. Окей. Манай хийдэгтэй ер нь мундаг штий. Дандаа идэх. Танай компанийх нь ер нь айгу мундаг аа. Манай бүд айгу мундаг штий. Амар. Бүдээ амар мундаг уу? Үнэхээр мундаг. Бүдээгийн хүн болгоны яг ингээд давуу тал байд юм аа. Угаасаа бүгд яг зохиодох хүн бол болохгүй. Ер нь бол бодит байдал бол тийм. Бүгд яг ингээд концепт гаргадаг хүн бол болохгүй. Гэхдээ давуу талууд байна тий. Ажлын зураг гэдэг чинь өөрө архитектурын амар том нэг хэсэг. Тэрэн дээр бол бүдээ бол амар детал метал тий. Огтлол план нэрийг маш хариуцлагатай, маш нямбай, нарийн тийм хийдэг. Тэгээ хандлага нь өөр амар гоё. Тэгээ маш хариуцлагатай. Тэгээ бүгднгийнх нь давуу талууд байна. Жишээ нь манай тэнгис бол рендер талтай гэдэг ч юм уу. Тэгээ бас ажлын зураг рендер талтай илүү хөгжцсөн. Аа. А миний мөрөөдөл бол угаасаа цохох. Гэтэ би одоохондоо бол тийм амар цохохгүй шүү дээ. Тэр чинь 20 нийтдээ хүний хийх ажил ер нь бол биш. Юм шиг санагддаг. Тэгээд хөгширчээж илүү амьдралын туршлага бас амар хэрэгтэй. Гэтэ why not? Why not? Болно л доо. Гэтэ амар сайн бүтээл бол гарахгүй. За за тийм ээ. Гэтэ жоохон бас нилээн жоохон амьдрчээж л бас. Амьдрчээж шүү дээ. Тийм би цохоодго л доо. Гэтэ одоо миний хамгийн сайн бүтээл 20 идэт юм гарахгүй л гэсэн утгаараа. Яа. Тийм.
Тэгээд зохиож сурна штэ. Замдаа зохиох хэрэгтэй. Тэгээд ихэнх нь ингээд дараа нь эргээд харахад одоо дипломын ажил шиг суг байна. Тэгээд миний хамгийн одоо сайн бүтээлүүд маань 40-оос 35-аас эхлэх юм уу гарна. Угаасаа одоо нэг алдартай архитектурыг харахаар ихэнх нь 60 настай тий 50 настай 70 настай. Одоо Норман Фостер ч 70-тай. Тий. Амар юмнууд нь гарч байгаа шүү. Тэгэд эд ажлууд нь 40 эдтэй хата гарч исэн ч юм уу. Одоо миний дуртай архитектор Жан Нувель бас 70 эдтэй зү. Тэг амар амар бүтээлүүд нь гарч байгаа одоо. Тэг анхны том бүтээлүүд нь нэг 40 мөчтэй дэн гарч исэн. Бярки бол залуу архитектор. Бярки залуухан тий. Тийм. Гэхдээ 40 эдтэй штэ. Гэхдээ л бас амар лаглаг юм хийдсэн. Тэг тэр хүн бол алдартай архитектурууд дундаа залуу хүндээ ордог. Аа бас Крис Прехт гэдэг залуу архитектор байгаа. Тэгээд эмхтэй архитектуудаас гэвэл Ганг гэж гоё архитектор байгаа. Тэгээд бас хөгшин. Мэдээж захаа хадид байна. Бас нилэн сүулт. Нилэн сүулсэн. Бараг 60 төгсөж байхдаа нэрд гарсан тийм хүн. 50 жил үү? 50-д. 50-д ч ихтэй нэг хөгшин биш шүү дээ. 60 төгөхдөө. Гэдэг ч юм уу. Тэгээд мэдээж замдаа цохоогоол яваад ах хэрэгтэй. Зогсохгүй. Зогсохгүй. Тэгж нөө туршлах хөндлөлтэйгэн. Гэтэе яг жинхэнэ бүтээл чинь яг 40-тэй байл гарна. Тэрнийг амар ингэж ярьж өдр энэ нөгөө нэг Итали байгаа. Итали чинь ингэж 40-тэй байл тийм амтал. Тэгээ яарах юм бол байхгүй. Яарад ингээд Монгол миний анзаарснаар бас жохон гэн юм зохиох гээд жохон амбицтай хүмүүсүүд нь амирт ингээ юм зохиогоод ингээ хурдан алдар ши аа тэгж боддог гэдэг юм дээр хит төвлөрдөг байж бас магадгүй юу юугээл ингээ барь зохиогоол барих гал тэр чин тийм амир хариуцлагатай л ер нь бол нэг баригчул тэгэл 50 жил тэр чин яа тэгт сайн ментор болж аваарай л гэж зүйл таа. Эсвэл гадаад явах гэж. Гадаадд байгаа тэр мэдлэгийг Монголдоо буцааж авцраад бас тэгж болно. Тэхэн л ер нь тэг ил айгу зөв те. Яа. За тэгээ тийм байна. Аа сайхан ярилцлаа. Тэгээд архитектор болох гэж байгаа. Тийм амар их асуугаад байдаг. Аа одоо энэ линкийг нь явуулахаас. Манай 92 дугаар дугаарыг сонсчоор. Аа тийм би жоохон залхуу ураад энэ чамд хариулахаас. Оо муухай. Залхуу ураад дээр баг хтэг. Тэгээд вакцина хийлгүүлээрээ. Өөр ярахмаар байгаа юм байгаа юу? Цаг болцсон. За болцсон байна цаг. Цаг 40 минут болсон байна. Пөх. 90 дусгай гэдэг. Амрацтай байна өнөөдөр. Аа. Ам халаад ойрд бит хоёрт нь уулзаагүй. Харин тэгсэн ч гэсэн бөө юмрчлээ тий. Тий өөр ч одоо юу байх вэ? Вакцина л хийлгэе да. Хийлгээ, хийлгцгээе. Хийлгээрээ. Аа. Тэгээ дээрэс нь тий сайн хамгаалалтаа бас давхар хийгээрээ. Билгэвч үү? Тий. Аа, нас зоо. Өөр ч Карвега. Тавэлла. Энд тэ юу лээ? Яа, 93 хүртэл явж штт. Дахиад 2 байх юм даа. Тий. Манай Кормега спонсор та баярлаа. Бас таид маань ч гэсэн бас баярлж байгаа байлгүй дээ, тий. Сайхан Кормега олж ууж авч байгаа да. Тэгээ дараагийн спонсор хайж байгаа. Ямар нэгэн гоё бьюти тий юм хүм байвал. Холбогдноораа. Хожиртын холбогдно гэсэн байхгүй байна. Холбогдоораа. Аригч. Алгалцчихтэй. Алгалцчих. За тэгээд тий одоо ингээс дүүтэй гоё шинжилнэ. Тэгээд бит хоёр яг го зарим нэг дугаараа бичлэгтэй хийдэг болно. Тэгээд зарим дугаараа зүгээр voice хийдэг болно. Аа тэгээд дараа дараагийн өөр гоё подкастууд бас төрж гарч ирэх бах. Аа хэрвээ бас сонирхолтой подкаст хиймэр байгаа сонир хүмүүс байвал холбогдож болно. Яа. Чи сонслоо гэд юунд Оо, yeah. Ой. Сонслоо гэд групп байдаг юм аа. Тэр бол нөгөө хөгжим ухаж мэтэрч сонсдог brilliant хүмүүст зориулсан
меломанууд зориулсан. Аа, нацгай ах шиг ярьсан уу би сая. Аа, Тамирагийн миг сонсож байгаа сонссон уу? За, окей. Тим групп бит юм аа, сонстоо гэд групп бит юм аа. Роксигийн хийдэг. Оо, яа, Роксиг зөвшөөр оруулж гэлээ юм шүү дээ. Тэгээд тэр групптэй юу, админ болсон. Тэгээд намайг админ болгож өгсөн Роксид баярлалаа. Тэгээд манай сонслог группт request явуулж ордог аа. Тэгээд request-ээр нь тэг юм хон бүгэлж мөглд юм биш үү? Бүгэлж мөглөх ёстой байх. Тэгтээ яг одоо манай групп руу яг одоо 308 хүн request явуулсан байгаа. Тэгээ авч чадахгүй л байна. Зарим нөгөө нэг юун дээрээ хариултууд дээр нь юу сонсдгоо гэсэн чинь жавхлан баясгалан бас ээжиг ээжиж ах шиг амар амар troll таадаг юм шүү. Troll хариулт өгсөн байдаг байгаа. Тэгээ тэрний юм бүгдийг declineсан байдаг байгаа. Аа тэгээд бас тэгэхээр serious хариулах хэрэгтэй байх шүү. Ер нь тийм жоон serious байвал зүгээр байдаг байгаа. Тэгээд аятрахад. Тэгээд жоон нөгөө нэг каус хэрэгэлсэн юм хумаар бол нэг их сонсохгүй. Тэд нэрийг бол нэг их яахгүй. Гэж амар муухай заазаас тавлсан юм аа. Ашахгүй манай группийнхан. Тийм би тэгээд бас цэнзэрийнхээ инвайтер бас орсон байдаг байгаа. Тэгтэйгээр өргөдөж орсон байгаа. Тэгээд гой гой дуунууд бүр баян хүмүүс дуу шиэрлдэг юм билээ. Тийм. Баян дуу шиэрлэн хамгийн гол нь тэндэр нь гой гой дуунууд. Тэгээд гой гой дуунууд байлээ. Тэгээд дандаа тэднэрийн гой сонслоо плейлист гэдэг. Сонслоо гэд YouTube дээр channel байгаа. Тэрнэр гой плейлист байдаг. Тэр шууд группт орсон дуунд бүтнийн тэгээ плейлист руу оруулж байгаа. Аа, тийм үү. За, би тэгвэл бас тэгээ сонсох хэрэгтэй юм. Тэгээ сонсчих юм бол илүү амар. Заавал группт ороод байх шаардлагагүй байж болно. Зүгээр л тэр группт орсон гоё дуунуудыг нь сонслоо гэд YouTube дээр баа тийш ороод плейлист нь ороод сонсчихно. Аа. Тийм байгаа. Тэгээд Тэгээд ямар гоё дуу санал болгооч гэдэг хүмүүс бас тэрүүгээр дамжуулж гоё дамжуулаад гоё дуу сонсч байна. Тэрнээд орчин үеийн дууч байлээ, дээр үеийн дуунууд ч бас байлээ. Энд чинь сар болгон бид нар нэг темтэй явдаг байхгүй юу? Аа, тийм үү. Тий. Одоо сая төрүүчийн 4 сар шинхэн гişүн. Төрүүчийн 4 сар болохоор Монгол дууны сар байсан. Вау, тэрэнд нь намжиж ордог ача. Гүби ягаад нэр та хоёрыг хүмүүсийг урьж мэржаагүй юм бол ерөөсөө Өөрөө л баясаа суугаадсан шүү дээ. Эдрээд. Тэгэл тийм Монгол дууны юу байсан? Тэрний өмнө нь 90-ад оны дуунууд гэж байсан. А одоо бас жоохон ностальжик юмнууд яваад. Одоо болохоор зүгээр all time favorite дуунууд. А тийм юм уу. Окей. Таны хамгийн дуртай тэгээд байсан юм а. Таны хамгийн дуртай гоё түүхтэй сонсож ирсэн тийм дуунуудаа шеэрлэж болдог ч юм уу те тийм баа. Гэхдээ заавал группт орох гэх тэр зүгээр ингэж амар муухай те. Тийм зүгээр гоё дуу сонсомоор байвал сонслоо. Гэд YouTube channel-а тэнд тэр тэрнээсээ ингээд гоё шууд сонс. Заавал группт орох шаардлагагүй юм биш те. Орох ормоор байвал орж болно. Гэхдээ орохгүйгээр зүгээр дуу сонсомоор байвал сонслоо YouTube-л ороод сонсч болно. Тийм байна. Тэгээ сонслоо Instagram байгаа сонслоо. Тийм. Тагарэ. Тий. Идлээ, уулаа гэд группуд идэв штэ. Аа. Тэд нартай адилхан сонслоо гэдэг. Тий, тэр бас хөөрхөн нэр шүү. Discord дээр хэсэг яваад л юу вэ? Тий, Discord дээр бага сонслоо гэд. Тий. Тий. Тий, би бас идлээ гэд групп байдаг. Идлээ гэдэг чинь нэг тогтооны групп штэ. Колорсын тогтооны групп. Тий, тий. Тий, тэр бас аягүй гоё групп. Тэн дээр хүмүүс гоё гоё хоолнуудаа ядаг. Уулаа гэд групп байдаг. Гэтэ тэр нөгөө нэг Би уул нь бэдэг гэсэн намайг хасцсан байлаа гэж. Чи уудаг юм чам. Би уудаг болохоор тэгээд нөгөө нэг хасчих шиг л болсон л тоо. Тэр нөгөө нэг идэхгүй гэшүүдээ хасчихсан юм шиг байлаа тэр. Яана хасагчих гэдэг нэг юм хийхээстэй. Оо яха яха. Би нэр хасгүй. Сонслогийнхан бол нэг амар хасгүй байх. Би синдрийн найз шүү намайг тасараа. Би админы найз шүү. Зат тийм байна. Тэгээд модератор найз. Оо sorry. Модераторын найз. Тэгээ зураг мургач юм бас орсон бөлээ. Йой бүгс. Oh my god. Йой. Ямар удаан сууч ойрт ингэж удаан суугаагүй. Харин гэртээ ч ингэж удаан суудгүй яваад. Би ч баян суудаг л та. Бүгс баан золгочихжээ. Йоо. By the way guys. Та нар workout хийж байгаа юу? No. Why? Хальт 2-3 л. Тэгээ ингэж Тэгээ уу 15 минут л зарцуулчих болох юм байна шүү дээ 20 минут. Тийм. Chloe муу, Chloe Ting муу жижигэн чүтгэрвэ шүү дээ тий, тэр. Жижиг хийгээд байгаа юу тий. Чүтгэрлэг бүр нэг харахаар бүр ингэж яг би сая карантины үеэр 2-3 удаа хийсэн. Тий. Тэгэл
За за. Гш. Шийтгүүлж амжиж санагдаад байлцсан. Аа, ядрагтай тий. Тоосон юм аа. Гэтэ би одоо хийж эхэлнэ. Гэтэ клоитинг хийхэ бол клоитинг биш надад манай. Ара хүндтэй дэ нөө. Би юу хийд юм гэж бодсон. Угалц цэцэг багшийн сургалтын цуг гэж бодсон. Вау. Угалц цэцэг багшийн тэр нэг онлайн сургалт идэм билээ штэ. Тийм. Хевли өгцөг аа юу юу гэдэг тийм. Бүртээ тийм сургалт юм уу тийм. Онлайн 50,000 төлөө. Вау. Түүрэл юм штэ. Тийм. Тэгээд нэг яхтаа нэг хитчний хүн автагч үлээ тэ тийм билээ. Тэгээ зумэр шууд холбогдоод ичдэг. Оо бүртгээ лайв хийх юм уу? Лайв хийдэм билээ. Яа. I'm gonna watch other people doing workouts. Тийм бас өөрийгөө харуулах хэрэгтэй тест. Тийм би өөрийгөө харуулах хэрэгтэй. Yeah. Дүнгүүд ингээл харж байгаа л өө чи жоохон бүсэд дэше дошо гэдэг юм тий. Харин тийм үгүй шээ. Чи жоохон буруу яа гэдэг. I don't know. Yeah. Тэгээд тийм юм цоочт юм гэж бодсон. Тэгсэн чи тэр нь 5 сар 21 нис гэж лээ амар хойно. Яг тэр хүртэл чи ингээ нэг өөрх юм гэж аала. Дорхно штэ одоо 21 чин 11 дараа биш ээ. Тий. 12 лаа. Тэгээ та бодчих номи. За ядраа та тий. За тэгээд өөрийгөө эвгүй байлтаа. Тин тим мага тэгээд би зүгээр сунаж байгаа. Миний угаасаа чи хэд сунаж байна? 10. Нэг ингэж одоо гараа дэлгэж хаад гадагшаага 10. Тэгээ нөгөө дутагшаага бас идэв штэ ингээ нэг мөрлөөгөө одоо сонсож байгаа хүмүүс та мөрлөөгөө ингээ шахаад 10 тэгээ 20 хийж байгаа. Тэгээ гэрт ээж баргал зориулаа нэг юм татдаг юм байдаг штеп юм югдг лээ турник шиг үү турник шиг ингээ хандаа дамнуурандаа ингээ тогтоочдөг тийм аваа тогтооцсон тэгээ тэрэн дээр миний зориг өөрийгөө нэг татах ёо амар хэцүү байгааз ингээ хүн өөрийгөө дийлдэг үү айгуу санаа өөрийгөө хүн өөрийгөө дийлэх ёстой юм билий харин тийм тэгээ би ерөөс өөрийгөө ганц л татдаг яг зөв ганц татдаг болчий гэдэг зоригтой одоо чи тэгээ өндөр хавцлаас унлаа Галиад чи чамаа хин татгах юм. А чи өөрөө өөргөө татны үстэ. А тэгэл дийлдэл байх хэрэгтэй. Тийм, that's why. Тгийж бодоол те одоо ямар нэгэн аимшигтай юм боллоо те. Юм амнаас унтлаа гэхэд ингээд нэг барьж аваад ингээд өөргөө татчихдаг ч юм уу те. Кино минон дэр нэг тийм байдэн штэ ингээд өөргөө татчих ингээд матаж гарч ирч мөрөөд яг тэрэн шиг нэг удаа л өөргөө татаа сурчих юм бол тэгэл. Тийм, тэгээ дээрэс нь гой тийм төнд гэдэг шүү дээ тий. Тэгээ нэг юм булчинтай биш ч гэсэн нэг зүгээр л ялуу өөх байхгүй тий. Нэг юм гоё гар байдаг да тий. Тийм гартаа болмоор байгаа байхгүй юу. Тэгээ би ууса гараараа юм авгаа таргалт гэдэг л юм байлээ л тий. Нэг юм гар нь юм бүдүүн болдог шуу гэх юм уу. Энд тий юу гэм тий. Мөр гараараа ингэж таргалт юм байлээ. Бусад юмдаа бол би сэтгэл хангалуун байгаа. Надад бүхс мөхс хэрэггүй. Зүгээр I don't care. Хавтгай гэдс гэдэг юуг бол би амьдралаасаа хассан. Угаасаа тэр бол unachievable goal юм бэлээ миний хувьд. Why? Тэр хоолны л асуудал юм бэлээ. Би зүгээр ингээ гой баагаад тэгээд нэг юм айтаахан хоолч байгаа минийг завтаарчдаг байхгүй юу? Зүгээр тэгээд яачч болохоор шиг. Тэгээд тэр амар би six apps-тэй байх надад шаардлага байхгүй. Ерөнхийдөө хавтгаад уу. Тэтэ нэг ганц жоохон бондгор байдаг. Тэгээд тэрийг хайрлаа сурцсан. Тэгээ нэг байгаа. Тэгээ хөлмөл угаасаа тийм natural нэг нормалны биш шүү дээ, тий. Тий. Тэгээ ганц ингэдэг намайг бүдүүн харагдуулах боломжтой зүйл нь яг энэ гарал. Энэ гой ингэ гой гартаа олчих юм бол ийм гой мак юмс аймаар байхгүй. 100. Мак юмс хөрөнгө сонь. Гайгүйлтэй гэтээ миний нэг юм хүсэж байгаа нэг гар байгаа даамаа. За за за. Тийм ээ, тийшээ л зөөр. Тийм, тийшээ л зэрж байгаа. Миний наа бүдүү харагдулдаг зүйл миний хөх. Хөх жоохон томдоод байна гэж. Damn, that was flex. Тэгээ чи өөрөө энийг читэртэй тэрэндээ. Окей. Тоолсон юм аа. Тэгээд тийм мага. Тэгээд чиний гар гэдэг нэг таргалтгүй тий. Би жоохон гид ер нь жоохон гидс. Ер нь энэ центр тал руугаа илүү юу? Нүү Apple таргалт гэдэг юм байна л шүү дээ. Тийм. Ингээд аа. Тийм. Apple таргалт, алимн таргалт, тэгээ нөгөө нэг лирн таргалт, бананын таргалт ч үгүй мэдгүй нэг тийм банан таргалт юм уу? Жимсүүд дээр харган жимсээ. За яг за эсвэл нөгөө нэг одоо тийм нөгөө шивга таргалт гэж. Тийм таргалтуудын нөгөө нэг юу гэдэг юм бэ л шүү дээ. Аа. Одоо та яаж таргалт өгье гэдэг те? Бүгсөөрэ таргалт хүмүүс лирн юм байна. Гай мөх.
thick. Зүгээр тийм. Эсвэл болвол тийм өөрөө. I like it juicy juicy. I like it dun dun dun. Na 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 na. Where is the cellulite? Йоо, би TikTok дээр нөгөө нэг хин Justin Bieber тэр Hailey Bieber-ийг амар новшийн байдлаар хандж байгааг нь харсан шүү дээ. Чи харсан уу? Үгүй. Justin Bieber бүр амар тийм юу юм бэл шүү дээ. Сайхан л Justin Bieber-ийн Yami-г яриад байжснаас санджаах юм би болно. Тэ ями дууны conspiracy theory хийж битсэн те бүр юм pizza gate мэд pizza gate what blah гэсэн чи өөрөө Justin Bieber чи шал навшин гарал шин. Тэр зэрэг яаж яасан яаж хаанаас навсан бичлэг юм? Тим нууц юм уу эсвэл өөртөө шийдсэн юм? Яг нүуний гудамж ингээд явж ахт гэсэн чи ингээд найз Hailey Bieber ингээд толгоор нь штэ те. Тий ингээд ингээд толгоор нь ингээд цохиж мө гэсна за тогломоор тогломоор л ахшгүй лээ за. Тэгснээ ингээд нөгөө хайлын аамар нэж миний гэдэж байгаа юм яач чам. Тэгснээ дараа нь явж ирсэн бөхслөө нь ингээд заяо. Slap биш заяо. Like slap нүний одоо тий алгадалт биш за. Ингээд гараа ингээд бадчаа атгаж агаад ингээд цогцсон. Бөхслөө нь. Жихнээсээ. Тийм, бүр тийм бичлэг байсан. Би за окей slap ингээд алгадсан болвол яха окей тий ихнэр нь тий алдаж тий байж болж юм. Окей. Гэтэ бүр ингээд атгцсан ийм гараараа ингээд цогцсон шít бүр. Тэгсэн чинь би хайли бүр ингээд аа гэд бүр ингээд ингэж мингээд нэг тийм бичлэг үсэн за. Ямар сайнээ. Тэг би бүр амар гайхсан. Тэгснээ ингээд аа тийм live myf дээрээ бас зоо ингэсэн. If you weren't this hot I wouldn't marry you ч лөө. Чи ийм hot байгаагүй бол би чамайг аль үжи хайцсан байгаа маягаа ч лөө нэг тийж хэлж мэлцэн за. Бүр ингээд бүр амар сонин харцсан юм билээ. Амар олон тийм харилцааных нь бичлэгнүүд нь ингээд байлээ YouTube дээр. Би тэгээ бүр харчаад wow. Damn Bieber. Hailey Bieber наагаар наад хараа дутдах биш. Тийм тэгснэ Hailey бүр ингээд сонсож байгаа бол Hailey яа. Hailey чи сонсож байгаа бол яг одоо сал наад. Bieber-с яг одоо салсан ч дээ шүү. Selena Gomez арай гэж салсан. Одоо чиний ээлж биш шүү Hailey минь. За тиймээд. Тэгэл зүгээр жоохон gossip гэх юм бол нэг юм л. Монгол хүмүүсийн тухай яних ярих биш те ямар гэж. Ханд тэгэхгүй хитэн монголчуудын талаар ярих нь нэгнийх нь хамаатан болчихгоо гэж хэцүү юм аа. Амар нөгөө дотогш төөн тойрогтой юу гэдэг юм те. Жижиг тойрогтой. Жижиг тойрог. Цөөх хүлээ тэгэнгүүд хамаагүй бас ярьж хитргийн юм ойрхон санагдаад те монгол одууд гэх юм уу? Нэгнийх нь ахш байдаг ч юм уу? Яа. За. Ур. Тэ өөрч явах тий. Тэгээ 7 нэг болгон одоо карантинлахгүй бол подкаст дээр үргэлжлүүлээд хийн. Аа. Тэгээ зуудах дугаар дээр ямар ч видеотой уулзъя. Амжиж шít тий. Амжиж байгаа. Яа, зуудах дугаар гэдэг чинь 3-7-7 8-7 нэг гэдэг чинь 2 сар. 2 сар. What the fuck? 2 сарын дараа. Хойлоо Playtime дээр л цодох дугаараа хийх юм бэ. Вау. Тэгээ Синдрес Playtime vlog гарах уу хаа? Надлангийнх шиг. Жи 2 жил юм уу? Чиний vlog хийчихсэн санаж байна уу? Хайл podcast өнгөч хэлж яхад. Vlog. За vlog хийх тааш яах гэдэг. Йоо, damn. 2 жил юм л өдөрчөн. Тийм, дөнгөж podcast эхэлжсэн. Тэгэл анаро эднэртэй таардаг. Зуншд. Аа, би чолоктой байсан тий. Царай зүсгий чинь сандгүй гэж. Oh my Team god. Болон? I had chalk. Би тэр жил in play time дээр би улаан нүдний шилээ алдсан. Би юу ч санахгүй. Rest in peace. Амар хүүтэн байсныг л санаж байна. Хүүтэн байсан. Амар хүүтэн байсан. Йоо. Энэ жил дулаахан байгаасай. Өөр юу болчихсан юм бэл? Аа. Sunshine roller coaster ирсэн. Sunset roller coaster. Sunset roller coaster ирсэн. Тэр л бүр хамгийн хайлайт байсан миний. Тийм угаасаа угаасаа. Тэр хөгжим, тэр яг тэр амьд тоглолт бүр ёо. Юу нэг л гоё байдаг шүү. Playtime-ыг тэр нүн цэцэрлэг төрүүлэн болох юм аа гэдэг гэсэн тий. Fuck you. Who the hell said that? Boomer. Цэцэрлэг төрүүлэн чинь Тэг бүр заваарсан юм бол нь штэ. Тэр чинь яг гой нөгөө нь юу газар штэ. Хүүхдүүд мөнхдүүд те ингээд яадаг чинь. Би ч очоогүй маш удаж л энэ л та гэхтээ.
Яа нэр аа за за. Үгүй ээ. Гэтэ энэ жил бол гадаад хамтлагууд одоо байхгүй гэж ойлгосон. Үгүй яаж ирэх юм те? Libertines ирэх гэж байсан шүү дээ. Уг нь гоё line up-тай байсан санагдаад их юм. Одоо марч чич. Хай те. Хөөш хий нүг. Тэ одоо Монгол хамтлагуудаараа л юм байна л гэж ойлгосон. Нүг авсан дорхох өмнөх зогсоол нь Монгол байдаг гэд нүг. Юу вэ? Комеди дээр нүг потато гэж ярьдаг шүү дээ. Юу гэж? Авсан дорхоос өмнө Монгол дээр ирж нэг зогсдаг. Монголд ирж нэг авсны авсан дорхоос өмнөх нэг юу н зогсоол нь Монгол байдаг гэд тэгэж ярьчихсан. Бони бид нар Монголд ирчихсэн санаж байна уу? Аа, одоо л ойлголаа шүү дээ. Амар сүлд нүг нэг өөхөөсөө өмнө за нэг Монгол. За Монгол таглалтаа хийчих та гэж. Дөөр хаарч юм. Тий. Blue Zveri энэ ч ирээстийн хөгшөрсөн хана. Зиотио. Окей, эгээрээ. Эцлээд тэгээ дугаар дуусч байна. Тэгээ сонслогийн модератор дуугаа сонгох хөө. Аа. Тайм. Сонслогоос нэг дуу авал госчих. За за тэгээд баярлаа. Бидний подкастыг сонсдог. За тэгээ эргээд уулзсандаа баяртайна. Гайн уу. Юу ярих вэ гэсэн? Чи юу хийх вэ гэсэн чинь? Зүгээр яриа л гэж. Тэгээ зүгээр л ярьлаа. Тийм. Тэгээд дараа 7 оноос тогтмол хуваараа явах хаа. Тэ. За, 1 2 3 и. Bye. Ne me parle pas de sentiments. Je sais déjà qu'on se mentirait. T'es bien meilleur quand tu fais semblant.